Сайн байцгаана үзэгчдээ NTV телевизтэй хамт аваад баярлалаа. Улаанбаал ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд та бүхэнтэй цаг үеийн асуудлаар санал солилцохоор эдийн засагч Отго Жолоо ирсэн байна. За сайн байна уу? Сайн байна уу? Орой минь. Орой минь төргий. Хөл өрөөтэй байгаа гадуур. Яаж ирв? Яг хөө миний санал бол нөгөө Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж байгаа шүү дээ. 1.5 метрийн зайтай хол байх юм бол бас хайцсангүй эрсдэл багтаа гэж үздэг учраас маск авч байгаа ярьчулаад юм бол. Маск юу? За би энд суугаадах юм. Тэгээд би энд сууж ярина хоёлаа. Сая яаж ирсэн бэ? Маск л ярьчул зүгээр миний хувьд. Маск болоод энэ асуултанд хариулах юм уу те? Ер нь бол олон юм байна. Олон гэр. Таныг би бол жоохон ажиглая гэж бодоод байна л та. Эрсдэлтэй цаг үе. За. За тэгвэл маск тагаа гэж. Жоохон хоолоо хуурай мөрөө байвал. За. Бас жоохон те. Гайгүй бол хоёлаа маск аваад ярьчих те. За. За, ойртой сонь сайхан юутай байна. 50% хөл хороонд орцсон тэгээд гэр зур байна. Гэр зур. Нөгөө нэг асуудлууд нь юу болж байна? Таныг ч бас нэг шалгаад байгаа. Тийм нөгөө хөгжлийн банктай холбоотой нэг асуудал байгаа. Хөгжлийн банк бол их чухал байгууллага учраас стандарт хангасан байртай байх ёстой л доо. Тэр нэг байрны худалдаа авалттай холбоотой нэг шүүхтэр нэг асуудал байгаа. Тэгээд бас хамаагүй юм ярьж болохгүй байх гэж би бодож байна. Шүүхтэр болохоор тийм шүүхтэр болох хамаагүй. Ер нь бол хөгжлийн банктай холбоотой нэлийн асуудлууд яригддаг. Хоёулаа яг энэ хойшоо нэг ярина. Одоо нэг цаг үеийн асуудалтай бас уяад холбоод. Сая Монгол улс таны эдийн засгийн хувьд ярилцлагатай өнөөдөр өрсөн. Өнөөдөр бол ялцгүй манай бидний анхаарч байгаа сэдв бол мэдээж хэрэг энэ цар тахал байна. Энэ цар тахлаас үүдэх эрсдэлтөө санаа зовж байна. Эрсдэл нь хоёр хуваагдаж байна. Нэг нь эрүүл байх. Нэг нь амжиргааны түвшин алдахгүй байх. Тэгэхээр одоо яг энэ нэг 14 хоногийн хороо гэдэг чинь нэг 12 сарын 1 хүртэл хорилоо. Тэгээ одоо энэ нөхцөлд ер нь яах ёстой байд юм бэ гэдэг талаар хоёлаас нэлээд шингэлж хүмүүст мэдээлэл өгөө гэж бодож байгаа юм. Тэгэд яг одоо бид нар чинь нэг сүүлийн 1 сараас хойш гэдэг чинь ингээд 20-оо 51 тодорхой хугацааг өнгөрчлөө. Тэгээ энэ хооронд бол бизнесүүд бол нэлээд чанга байна. Бүсээ чангалах тухай ярьдаг нэлээд чангалчлаа шүү дээ. Таны бодлоор одоо ер нь энэ яах ёстой нөхцөл байдал ямар байгаа вэ? Та бас мэдээлэлт их ойрхон байгаа. Тий. Хоёлоо цагаан амнаа шууд шийдлүүд дээр яриад явчих. Тэртээ байдал маш хүнд байгааг бол хүмүүс ойлгож байгаа. Ихэнх жижиг дунд үйлдвэрүүд бол одоо бүр эцсийнхээ аргыг шавхаж өнөөдөр цалингаа тавьж гин гэж. Тэгээ дараагийн удаа цалингаа яаж тавихыг мэдэхгүй болцсон. Ийм аж ахуйн нэгжүүд олон байна. Эндээс яаж гарах вэ гэж зөвөр миний хувийн бодлоор эдийн засгийн хувийн бодлоор бодоход одоо манайх жишээлбэл 21 онд 1.7 их найдаар төсвийн хөрөнгө оруулалт хийн гинэлтэй. Тэр дотор нь жишээлбэл хинтэд 5 зохицол бүр байгаа байхгүй. Андлын өшөө, Монголын нууц товчоо, Чингисийн жимээр, Чингисийн өшөө, хүндлийн өргөөч гинүү. Хэдэн 100 тэрбум төгрөгийн иймэрхүү төвчж болох зардлууд байна. Улаанбаатарт 2 музей байна гэж. Нэг нь Чингис хааны музей. Тэр дотор нь археологийн олдвор байхгүй учраас макетууд хийж тавих юм гинэ. Хуурамч. Тэр нь 15 тэрбум төгрөг байхгүй. Тэр энэ нэг их найд төгрөгийг жишээлбэл эрсдлийн сан байгуулад одоо яг хүндэрсэн байгаа аж ахуй нэгжүүд дээр ялангуяа ингээд банкн дээр зээлээ төлж чадахгүй байгаа аж ахуй нэгжүүд дээр дахин санхүүжилт хийх боломжийг олгомоор байгаа. Жишээлбэл иргэн лодо самбо аж ахуй нэгж байлаа гэж бодъё. Арай ч цалингаа тавилаа, зээлээ өгөх ямар ч боломжгүй. Би банк байлаа гэж бодъё. Би буйны байгууллага биш. Танаас болж би дампуурах юм бол надаа итгэж хадгаламж өгсөн хүмүүс бүгд дампуур. Системээр сүн. Тийм учраас одоо Монгол банкудаараа дамжуулаад таныг нэг амьсгаа явахтайгаа болох хэрэгтэй байхгүй. Таны бизнес чинь 10 жил тарьж ургуулсан мод гэж бодъё л доо. Гэтэл нэг ганцхан литр ус дутсны төлөө хатаад өгч болохгүй үстэй. Дахиж нөгөө модыг чинь сэргээхийн тулд 10 жил алдах гэдэг л да. Тэгэхээр би мод гэдэг дээр бол жижиг аж ахуй нэгжүүд ажлын байрыг хэлж байгаа юм шүү та. Тэгэхээр энэ дээр бол одоо улсаас нэг ийм бодлого уулмаар бүр байж болох нэг бодиттой шийдвэр бол төрийн банкыг жижиг дундын банк болгоод хөдөө оронтох зээл өгдөг болгочмоор байна. Манай ардын намынхаа юу алстай юу? Одоо ер нь шууд одоо. Тий. Хоёлоо ингээд асуудлыг анхнаас нь ярихдаа намчилж ярихгүй шүү. Ойлгосон. Одоо хоёлоо нөхцлөөл ярина. Бага нөхцлөөл ярина. Тэр аль нам байх нь явах вэ тий. Одоо нөө төрийн эрх барьж байгаа нам маань одоо ардын нам учраас. За эрх барьж энэ зарчмаа хоёлоо тохирч тий. Бүр эхнээс нь эхлэе. Сая та бол яг хөл хорионы нөхцөлд ярьж штэ. Ер нь энэ хөл хорихыг, хөл хорионы хугацааг сунгахыг зөв гэж бодож байгаа юу, буруу гэж бодож байгаа юу? Одоо эрүүл мэндийн хувьд бол зөв, гэхдээ энэ засгийн газар өөрсдөө хариуцлага алдчихад
энэ эрсдлээ хувийн хвшилд өөрүүлж байгааг нь бол би буруу гэж бодож байгаа юм л да. Ягаад гэвэл манай эдийн засгч одоо нэг 37-оос 40-ийн 80 эдийн засаг байна шүү дээ, тэ. Энийг 12 сард хуваагаад үзье, тэрийг 2 хуваагаад үзье. Инхээр нэг бараг л нэг 600 за нэг 700 тэрбум төгрөгийн эдийн засаг хэрэглэлтийг ингээд нам гацаачиж байгаа юм. Энэ 700 тэрбум төгрөгийн цаан чинь асар их хүмүүсийн одоо ажлын байр алга болж байна. За манай ажилгүйд ядуур бол өнгөрсөн 5 жил 2 дахин өссөн байсан. Манай авилгалын индекс 70 байж байгаад 120 руу орсон байсан. Яг энэ үед бол ингээд манай татрын байц цагч нар манай энэ хяндаг шалгадаг хүмүүс улам өглөн болчтой юм байна. Нөгөө компаниудаа улам их айлгаж хичээж байна тийм үү. Тэртээ тэргүй хөл хорионы хажуугаар ингээд хүн түнд байдлууд үүсэж байна л да. Тэгээ манай аж ахуй нэгжүүд ань зуухын тулд бас нэг өөрсдөө нэг жижиг сажиг зөрчил гаргачих юм. Тэрэн дээр нь бол нөгөө тэр харин зөв юм уу буруу? Буруу. Хөл хорих нь. Ингэж хатуу барих нь бол би буруу л гэж бодож байна. Ягаад гэвэл тэр 100 хүнийг барьж авахын төлөө одоо тэр халдвартай этгээдүүдийг барьж авахын төлөө одоо 300 400 мянган бизнес эрхлэгчийг орлогогүй болгочлоо гэж бодъё л доо. Тэгэхээр эдгээр чинь цаашдаа яах, өсөж өгөх юм уу, турж өгөх юм уу? Ягаад гэвэл манай улсын төсөв чинь нийгмийн халамжинд бүр тэртээ тэргүй ковид вирусээс өмнө хэтрээд задгаараад эцсийнхаа чинээндээ хүрсэн учраас энэ их дундаж давхрахаас хурдтай ядуур руу буулж байгаа хүмүүсийг одоо яах юм? Сонин асуудал үүсчихсэн юм. Яг ингэж авч үзээд одоо жишээлбэл одоо энэ хоёр сонголт байгаа юм л да. Дэлхийн нийтээр энэ нэг нодлон корона гарснаас хойш ерөөсөө нэг бол өвчнөр өгөх, нэг бол өсөж өгөх гэдэг хоёр сонголт. Энэ хоёр сонголт дээр ингээд улс орнуудын авж байгаа арга хэмжээнийг харахаар харьцангуй одоо үзэл бодлын гэдэг юм уу, улс төрийн одоо системийн одоо онцлог гэдэг юм уу, соёлын онцлог гэдэг юм тусдаа ялгамжтай шийдвэрүүд гаргадаг. Жишээлбэл Америк, Энтэг энэ төр бол эдийн засаг номер 1 гэж авч үзсэн тий. Тэгээд одоо яг таны хэлж байгаа шиг бизнесүүдэд бодсон. Тэгээд бол маш их одоо халдварын тоо нэмэгдсэн. Нас орсон хүмүүсийн тоо их нэмэгдсэн. Гэхдээ эдийн засаг нь одоо бараг 30% өсөлттэй байна тий. Өсөлттэй байна. Эдийн засаг бол аварсан. Гэхдээ хүмүүсийн эрүүлэн дээр золиос гаргасан байна. Итали болон одоо энэ Италитай дүүрх үзтэй бид нар бол хөл хорой тогтоосон. Эхлээд ямар ч байсан хүмүүсээ хамгаалъя гэсэн. Тэ? Гэх мэтчлэн өөр байгаа юм л да. Одоо манай Япон гэх мэтчлэн ингээд эхлээ хөл хорой тогтоо. Солонгос бол харьцангуй технологийн дэвшлиг ашиглаж байна. Яаж одоо дахиж давлгааг үүсэхгүй байх вэ? Гэхдээ хөл хорой бас тогтоож байна. Тэгэхээр энэ ялгамжтай ингэж хандаад байгаа нь юунаасаа болоод байна гэж эдийн засгийн хувьд энэ дээр анализ дүгнэлт хийсэн үү, харьцуулт хийхтэй. Одоо өөрөө чинь дүгнэлт гарч ирж байгаа 20 нь буруу гэж. Одоо жишээлбэл Солонгос хоёул маск авчид үү. За тэгээ. Харьцангуй үтчтэй бас ойлгуулаа хэлчих. Битүүрийн дунд бол 2 метр гарч байгааг бол бараг 2 метр зай байна. Тийм учраас 50 бол хөл өрөө тогтоогоогүй шүү дээ жишээлбэл. Гэхдээ ингээ аялал жуулчлал хэвэн явж байна. Турк бол одоо манай жуулчлаач гэдэг ингээд үж байгаа. Гэхдээ Туркт бол нас баралт өндөр байгаа. Одоо нэлээд хүндэрч эхэлж буцаад дахиад. Гэхдээ л манай жуулчлаач Turkish Airlines одоо баг бүх сувгаар ингэж сурталчилж байна л да. Манайх бол яхав тэ нөгөө жижиг эдийн засагтай орн те. Гаднаас орж ирдэг 2 3 хүн одоо бомбттой. Тэн дээр уг нь хянаатах боломж маш их байсан. Энэ хяналтыгаа манай засгийн газар болохоор нэг хитрхи их оронч баатарлаг дүр үзүүлэх гээд ингээд өнгөрсөн 100 намар хавар эднэр бол шаардлагагүй баахан хөл өрөө тогтоосон шүү дээ. Сонгуулийн сурталчилгаа болохоор тэр яга шаардлагагүй байсан гэж. Тэгсний үндсэн дээр бид нар чинь халдвараа дотогтой алдаагүй. Ягаад тэр сонгуулийн сурталчилгаа болоход нэр дэвшигчт ингээл баахан болгон цуглуулад уулзаад байсан юм байна шүү дээ. Тэрэн дээр бол зөрчил үүссэн шүү тий. Тэгээд ягаад тэгвэл нэг Монгол ардын үлгэр байдсан шүү дээ. Нэг тугал бар хоёр ингээд найзалдаг тий. Тэгээд тугал ингээ аюул болохоор хонхоо дуургадаг. Шаардлагагүй дуургасаар байгаа нөгөө бар нь за ингэж байдаг. Одоо яг жинхэнэ бодиттой аюул ороод ирэхээр бид нар яаж паниктж чинь тийм биз дээ. Ингээл сүржигнэл загнаал байдаг. Гэтэл сая тэр тусгаарлалтын горин дээр бол маш том алдаа гарсан байлээ шүү дээ. 3 4 хүнийг нэг өрөөнд оруулсан тийм. Энд чинь тэгээд одоо тийм алдаа гаргахын тулд заавал улсын онцгой комиссд ажилладаг тийм ундаг байх хэрэггүй шүү дээ. Чи энгийн бие хүртэл те. За ямар ч л байсан шинээр орж ирж байгаа хүнийг тусдаа өрөөнд баялах юм байна гэдгээ ойлгох ёстой шүү дээ. Тэгээ иймэрхүү байдлаар бид нар хитрхи их сүржигнж уул үзаагүй байхад хормоогоо шуун гэдэг шиг хөл хориогоо хитрхи өмнө хийсээр байгаад ингээд нөгөө цаана салгардал салан назгай байдлыг өгшүүлээ ажиллаа л да.
Харин нацгаа байдал юм болов уу? Нөгөө талаас нь асуулт байгаа юм л да. Нөгөө хормон шуусныхаа хүчинд өнөөдөр бид нэр бас нэг харин нөгөө нэг паниктэй цочлолт нь илүү бага байгаа юм л гэж. 10 сар бид нэг хууль хороо үзчихлээ. Энэ хооронд чинь тий тохиолдлууд бага багаар нэмэгдлээ, хасагдлаа, эмчлэгдлээ. Юм үзээд эхэлсэн учраас бид нэр одоо харьцангуй нөгөө нийгмийн сэтгэл зүй харьцангуй доктортой байна гэж үзээд байна л да. Сайн талаас нь харвал тийм үү. Эрүүл мэндийн талаас нь бол би бол тантай санал нийлж байна. Тэгэхээр энэ засгийн газар чинь шок бол одоо ирнэ шүү дээ. Тий, эдийн засгаас. Хоёул энийг хоёул шингэлээд ярина. Хөрөгч нь хоосон болцсон. Зээлээ төлж чадхаа ойлцсон компаниудад чинь тэр том давлага арай ирээгүй шүү дээ. Өнгөрсөн нэг 20-ны үеэр бол засгийн газар тодорхой арга хэмжээнд авсан тий татвар хөнгөлөлсөн, банкны зээлийг зарцаалаа, төлөлтийг зарцаалаа тий гэх мэтчлэн дэмжлэгүүдийг өгсөн. Яг одоо Япон зэрэг орнуудтай харьцуулахад шууд иргэдтэй ингээ мөнгөжүүлээ тэр мөнгөний эргэлтийг зогсоох байх тал дээр шийдэлтэй арга хэмжээ аваагүй. Яг одоогийн байдлаар бол нэг эмзэг үлгийхэндээ илүү туслана гэдэг байдлаар явж гин л да. Тэгээ би нөгөө нэг гол асуулт нь юу гэхээр түрүү хоёлоо нөх хөл хорионы зөв бурууны тухай яриагаа дуусгачих гэж байгаа. Ер нь энэ улс нийгэм энэ засгийн газар төр гэж байхын шалтгаан нь юу юм бэ? Та юу гэж бодож байна? Төр бол одоо иргэдтэй батлан хамгаалах, эрүүл мэнд боловсролыг хамгаалах үүрэгтэй гэж би бодож байна л да. Тэрийг хийгээд байгаа юм. Тэрийг бол сайн хийгээд байгаа. Тэгээ сайн хийж байгаа гэж үзэж байгаа үстэй та. Гэхдээ яг гэхдээ манай төрийн сайн дэвч л дээ. Манай эдийн засгийн жижигхэн ганц хоёрхан бомбтойг би түрүүн хэлсэн шүү дээ. Тэн дээр хамгаалалт тавихад боломжтой л байхгүй. Яг манайх шиг жижигхэн дэлхийгээс тусгаарлагдсан улсууд бол манайхтай адилхан л байгаа шүү дээ. Тийм учраас энд ямар ч засгийн газар байсан ийм одоо дэлхийгээс тусгаарлагдсан ийм улсын хувьд бол 2-3 бомбттой те олон улсын бомбттой үед энэ бол яг хуу сайн гэж хэлж болох үзэгдэл мөн л дөө. Гэхдээ орчин үеийн төрчин өөр чиг үүрэгтэй болсон. Иргэдийнхээ өрсөлдөх чадвар, ажлын байр, хөрөнгө оруулалтыг татах, эдийн засгийн тамир танхимыг сайжруулах гэдэг маш том чиг үүрэгтэй болсон шүү дээ. Ажлын байр бий болгодог, ажил хийдэг нэг хэсэг. Хийх боломжгүй нэг хэсэг, хийдгүй нэг хэсэг гэдэг ингээ нэг ангилчий гэж бодъё. Бүдүүвчээр те. Та энэ яг энэ хэсэг бүлэг дээр судалгаа хийж үзсэн нь ер нь тэдэн хувийн ажил хийд юм байна. Тэдэн хувийн ажлын байр. Ер нь ингээд нэг юм жингийн хувьд харьцуулж үзчихсэн байна. Тэгээ монголчууд нэг 1 сая хүн л ажил хийдэг гэж үздэг л дээ. Тэрний 300 мянган малчид гэж үздэг. Тэд нар чинь гэрээ байхгүй нийгмийн даатгалын шимтгэл төлдөг учраас яг ажилтан гэхэд хэцүү. Бүртгэл их бүрхэг тий. Яг статистикийг гоё харагдуулдаг л хүмүүс. Ер нь бол хуваарийн аж ахуй эрхлэгч нэг хэлчихдэг байхгүй. За тэгээд нэг 500-аас 600 мянган байгаа тэрний нэг 300 мянган төрийн албан хаагч байгаа. Тэгээд нэг яг нийгмийн даатгалын шимтгэл төлөөд ингээд энэ улсын эдийн засгийг нуруунд дээрээ өөрч явж байгаа төрийн албан хаагчдын одоо цагдаа шүүх багш нарын цалин өгж байгаа хүмүүс чинь 300 мянга л байгаа. За тэр 300 мянган чинь 200 мянга орчим нь бол бага цалинтай. Өөртөө яа гэж байгаа. Ингээд 30-аас 100 мянган хүн л Монголын эдийн засгийг өгнө авч явж байгаа юм. Тэгэхээр дотоодын бүтээгдэхүүн тэр эдийн засгийн чинь одоо гол хүч бярн булчин 300 мянгатаар тогтож штэ. Монголчууд 3 сая байлаа. Тэгэнгүүт тэр 3 сая байлаа хэрнээ 300-ийнхаа нуруунд дээр амьдраа болоод штэ. Тэгэхээр нэгэнт болоод байгаа юм бол эдийн засгийн талаас аваад үзэх юм бол 3 сая байлаа бүтээмж хийхгүй штэ тий. Юм бүтээхгүй байна. Дотооддоо. Тэгэхээр энэ хөл хоройчин бол яг манай эдийн засгийн багтаамж талаас харах юм бол аргагүй юм шүү. Тий. Нөгөө Маркс хэлсэн байдаг шүү дээ. Гинжнээс өөр алдах юмгүй гэх тий. Яг тэрэн шиг манайх ингээ хөл хорионд оруулчихаар угаасаа тийм орлого багт ажил багтаа хүмүүст бол алдаадах юм байхгүй. Яг үлээ үзээд үсээ зулгааж байгаа хүмүүс бол алдах юм ихтэй. Гэтэ тэд нар бүгд барьцаанд орсон байгаа. Одоо засгийн газрын шүүмжлэх юм бол тусгай зөвшөөрөл өчнгөө болно. Татврынхан ороод ирнэ. Цагдаа нар нь ороод ирнэ. Тэгээд шууд шор явдаг ийм тогтолцоотой болчиход байгаа байхгүй. Тэгээд тэр 300 мянган хүн чинь 76 тойрог дээр ингээ хойрлогдсон. Саналаа өгөөд их хурл орох төлөөл маш багтай. Гэтэ яг бид нар нэг азтай. Манайд нэг оюутлогоо 5-7 эрдэнэт гээд нэг мүлжүүртэй сэдв байна л да. Энэ маань бас манай эдийн засгийг унгахчихгүй авч явахд их нэмэр болоод байгаа юм. Гэтэ энэ гурыг аваад хайчих юм бол манай бүтээмж бол маш хүндсэн шүү дээ. Би одоо ганцхан жишээ хэлье. Мянгат малчин гэж чэжээ дэлдээл медаль зүүцсэн хүмүүс яваад байна шүү дээ. Нэг конны үнэлгээ одоо $30 байгаа. $30 мянгаар үржүүлээ. $30 мянган. $30 мянган нэг өрөө байрч авахгүй шүү дээ. Ийм хүмүүс маш олон байна. Тэгээ эдгээр чинь бэлчээрээ үнэгүй ашиглаж гин, усаа үнэгүй ашиглаж гин.
Ингээд хөдөө аж ахуй, мал аж ахуй маань ерөнхийдөө даацсан нэтэрсэн. Тэнд одоо ажлын байр үүсэхгүй. Барилга дээр одоо ажлын байр үүсэхгүй. Нөгөө моргожийн зөксөөц. Уул уурхай дээр одоо хин дуртаан лицензийн тусалдаг болсон учраас уул уурхай руу бизнес хийхгүй. Одоо тэгээ хаана ямар бизнес хийх юм? Ганц авч явжсэн салбар нь жижиглэн худалдаа нийтийн үйлчлэгээ, ресторан, аялал жуулчлал байсан. Одоо эдгээр зогсчлоо. За ковидос болоод Италичууд, Францууд нэг чихтэй газар шүү дээ, өвлөх чиглэг хүйтэн болдог. Ноолуур авахаа болчихлоо. Тэгээ манайхан чинь бол ноолуурын бүтээгдэхүүн экспортлдгүй шүү дээ. Гадны жуулчд ирээд энд нэг хэдийг аваад буцаад явдаг. Тэр нь байхгүй болчихж байгаа юм. Тэгэхээр ерөн бол баялаг бүтээж байгаа хүмүүс маань тэр нэг 300 мянган хүн маань тал талаасаа балбуулж л байна л да. Тэгээ даанч дуу хоолой сонсогдохгүй. Тэгэхээр нэг эхнийхээ сэдвийг хаах гэдэг. Үндсэндээ бол сонголтын өмнө л ирсэн байна. Эдийн засгийн багтаамжийг хараад хөл хорой хийх нь номер 1 юм байна. Яг тэр нэг чинь нийгмээ бодож штэ. Хүн чинь өөрөө яг ямар зоригтой байдیں۔ Ямар зоригтой учраас төрөө ингэж хийжээгээд байлгаад идэв бэ гэдэг чинь татвар төлдөг юм бэ гэхээр хамгаалуулах гэдэг л байхгүй дээ. Энэ үйлчлэгийг авах гэдэг штэ. Намаа хамгааллаа гэдэг. Нийт хамгаалал нисэж байгаа хүмүүсийнх нь 80-90% 80 тий эрүүл мэндийг сонгож байна. Тэгэхээр одоо тэгэл олон хоол дагна шүү дээ. Олон хоол дагна шүү дээ. Тэгээ хүнд хамгаалуулах эрх олон байгаа шүү дээ. Эдийн засгийн эрх чөлөө, бизнес эрх чөлөө, үг хэлэх эрх чөлөө. Одоо бол яг амьд явах эрх чөлөөг нэг тавьчихад байна. Тэнгүүд амьд явах эрх чөлөөг ингэж авчиж байгаа. За ингэж ямар ч сонголт юм. Эхний сэдвийг наачиж байгаа. Тэнгүүд одоо бид нэр ингэж нэг эдийн засгийн хямрал ярангуут цөө хэсэг нь яриад нөгөө нэг яг тэрийг мэдрээгүй хэсэг нь бол байж бөөнөрөө ингэж амьд гараадах гэж байна штэ. Энэ бол бодит үнэн тэр аль алийнхын бурууг харахгүй байхгүй. Яаж тэд нар амьдраад байна? Яаж тэд нар ингэж зовхгүйгээр ямар ч эдийн засгийн хямрал энэ давлгаа гэдгийг тоохгүйгээр сүрдэггүйгээр амьдарч болоод байгаа. Тэд нар гэдэг нөө эмзэг бүлгийнхнийг хэлж байна уу эсвэл? Үгүй одоо нөгөө 300-ийн нөгөө хэсгийг хэлж байгаа байхгүй. Тэд нар. Үгүй яг би бол малчид бол өөрсдөө аргалж штэ. Жижиг аж ахуй өргөлж байгаа хүмүүс бол. Манай эмзэг бүлгийнхэн бол хүүхдийн мөнгө авчиж байгаа. Хүүхдийнхээ доор сар 100 мянга, тэгээ хүнсний толон авчиж байгаа. За дээр нь сайн нэг жишээ явсан шүү дээ. Нэг сумын 70% группт байна гэдэг. Тэр группт орохоор чинь 400 мянгаыг авчдаг юм байна. Групптайгаа нэг асарлаа гэдэг 400 мянгаыг авчдаг юм байна. Ингээд 3 хүүхэдтэй нэг группийн хүнтэй байхад бол 800 сая 100 төгрөг авчиж байгаа байхгүй сард. Тэгэхээр сая 100-оор бол ялангуяа хөдөө орнот бол аятайхан амьдарч шүү дээ. Тэр чинь хот шиг тэмүртэг ихтэй биш учраас. Гэр хороолж исэн гайгүй амьдарч байна. Тэгээд сая бас нэг хэсэгчлэн дансанд мөнгө хийлээ. Зарим нь бэлнээр авч өгөх юм шиг байна. Тэр тухай засаг мэдээлж байна те. Энэ бүгд дээр ер нь таныг халамжийн бодлогыг нэлээд эсэргүүцэжсэн байр суурьууд би их олон харж ирсэн. Таны эсэргүүцдэг шалтгаан чи юу вэ? Яг уу ер нь манжууд яаж мөхсөн, төвдүүд яаж мөхөж जैन, индиануудыг яаж мөхөөж जैन те. Ерөөсөө л ажил хийхгүй ингээд сайхан байжээ. Ингээд нийгмийн шүүмжлээд тэр баячуудыг үзэн ядаа суужээ. Тэрний төлөө мөнгө аваад байжээ. Одоо манай улсын эдийн засгийн бүтээмж унж байгаа байхгүй юу? Эдийн засгийн бүтээмж унах гэж юу гэсэн үг вэ гэхээр ирээдүйд бид нар улам олуулаа өрөнд орно. За тэгээ Азтай нэг нь өмнөд Солонгост очиж шал байгаа. Арай Азгүй нэрэнд очиж мал маллах болчиход байгаа байхгүй. Яагаад гэвэл нийгмийн халамжийн бодлого чинь төр зурдаа бол энэ ихгүй. Хүүхдэд кола өгж байгаа юм шиг, хүүхдэд одоо шоколад өгж байгаа юм шиг, хүүхдэд чихэр өгж байгаа юм шиг гой бодлого. Архичийн хүнд арх өгж байгаа юм шиг. Гэвч тэр чихэр шоколадаар бөмбөгдүүлээ сурцсан хүүхэд, тэр архиндаа дасцсан архичийн хүн ямар нийгмийг бүтээх юм бэ? Тэднэрт ямар ирээдүй байна? Тийм биз. Манай эдийн засаг манай нийгэм яг ийм л болчиход байна л да. Тэгэхээр тэрэнд би бол энэ дээр болж юм бэлэн байдаг учраас хайх тэр хүсэл эрмэлзлийн цаанаасаа унтрааждаг учраас идэвхгүй болгож байна гэж хэлж шүү дээ. Одоо энэ түрүүн хоёулаа 300 мянга гэсэн шүү дээ. Нийгмид авч явж байгаа. Энэ тооч асар урттай багасаад байна. Энэ маш том аюул байхгүй. Маш том аюул. Одоо 20 30 жилийн дараа та өөрөө хүүхдтэй юу юу мэдэхгүй. Хэрэв хүүхдэд бол хүүхд чи хаана ажил хийх үгээ бодоод үзтээ. Хувь бишэл байхгүй. За нэг төрийн өмчийн 2 3 компани үлдсэн. Тийшээ хүүхдэд оруулахын тулд нэг улс төрчийг одоо гутлыг нүсэж бүксийн долоож иж хүүхдэд оруулах. Өөр сонголтгүй болчиход шүү дээ манай улс. Ямар ч өрсөлдөх чадваргүй болчихсон. Одоо Монголын хувийн хвшлэг гайгүй явж байгаа хвшлүүдөө бид нар бүгдийг зодоод унагчлаа шүү. Тэ одоо яах юм? Нэг зүйл байгаа юм л да. Халамжийн хэсгээ дуусгачих. Халамжийн бодлогыг эсэргүүцнэ гэдэг. Цулаар нэг аваад үзэх. Халамжийг эзэндээ очиж гин үү? Хамаагүй. Тэр өөрөө иргэний хайрлах халамжлах үүрэгтэй.
Ямар иргэнэ вэ гэхээр зайлшгүй хайр халамж шаардлагатай иргэнэ. Энэ хавтгаарна гэдэг нь одоо зүгээр байгаа хүмүүст, ажилгүй байгаа хүмүүст мөнгө өгöd байгааг хэлээд байгаа. Та тэнд судалгаа хийж үзсэн үү? Одоо халамжийн бодлогыг та шүүмжлэхдээ яг халамж манад ингэж яваад байна гэдэг судалгаа хийж үзсэн үү? Тий, 284 мянган хүн одоо юу авсан байна гэж байгаа юм. Хүнсний толон авсан. Кристалл, аква кристалл, шинэ ус. Цоо шинэ ус өглөө шүү. Ам их хатдсан юм байна. Дөрөвнөөс шаараа тий. Судалгаа хийж үзсэн. Одоо тэгээд 2 сая төгрөгийн цалинтай айл төртөл хүүхдийн мөнгө өгч шүү дээ. Энд чинь хавтгаарсан гэдэг харуулдаг байна. Тэгээ манай нийгмийн халамж би бол нийгмийн халамжийг буруутгаагүй шүү. Энэ бол эзэндээ очихын зөв таны харуу таны хэлсэнтэй санаа зөв байна. Мянгад малчин хүртэл хүнсний толон аваад явж байна те. Ягаад гэвэл мянган малтай болчих чинь алж идэх нь болдгоо гэдэг чинь л байхгүй. Тэгээ манай нийгмийн халамжийн бодлого бол нөгөө улс төрчдийг дахин сонгогдоход санал худалдаж авдаг хэрэгсэл болцсон. Анхныхаа зорилгоос гажаад явцсан л. Тэгээ манай нийгмийн даатгалын сан чи ямар их алдагдaltaй байгаа вэ? Дандаа улсын төсвөөс алдагдaltaй өгч шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө гажуутцсан. Энэ бодлогодоо байна уу? Бодлогын хэрэгжилтэн дээр байна уу? Судалсан хүний хувьд. Нийгмийн халамжийн бодлого манад байхгүй шүү дээ. Манад бол зүгээр зүүнний популизм л яваад байгаа байхгүй юу? Хавтгаар болсон юу? Одоо жишээлбэл би ганц гэртээ байгаа ээжүүдэд мөнгө өгье. За яг тэр бол зөв. Хүүхдийн мөнгө бүр ядуу өрхөд өгөхийг бол би зөв гэж үзэж байгаа. Бүх хүүхдэд мөнгө өгөөд байгаа юм боо. Бүх хүүхдэд мөнгө өгдөг бол буруу шүү дээ. Яг зарим нь алагч хүүхдээ алагчилж яах юм бэ? За яг эсвэл ингэ л та. Хүүхдүүдэд өгж байгаа бол боломжтой айлын хүүхдүүдэд нь арай бага өгөөд бүр эмзэг өрхийн хүүхдүүдэд нь хүнсний толооноор ч юм уу эсвэл яг готлууц авчих вовчроор өгөхгүй бол одоо хөдөө бол ингээд хүүхдийн мөнгө өгсөний дараа архитл битүү явдаг байхгүй. Тэгэхээр энэ чинь эзэндээ очиагүй байна л гэсэн үг шүү дээ. Үнэхээр хүүхд нь өлсөд байгаа юм бол тэр хүн яагаад архив авч бодож байгаа тийм үү? Эзнээ олоогүй л нэг жишээ л. Тэгэхээр энэ хэрэгжилт судалгаа маш бага байна гэж байна. Маш бага байна. Би энэ дээр нөгөө нэг бид нар ингээд шүмжилдэг штэ. Маш амархан шүмжилнэ. Сэтгүүлчд байна. Мэргэжлийнхэн байна. Шүмжлэхдээ судлаад гаргаж ирээд энэ ийм байна. Энэ болохгүй гэдгийг хэлдэг мэргэжлийн багийнхан манай мэргэжлийнх ховор. Одоо жишээлбэл хоёлоо малчин ярьж штэ. За тэдэн мянгат малчин ийм халамж авд юм байна гэдгийг гаргаж ирдэг. Тэ? Тэг ингээд мөнгөнийхөө энэ гүйлгээнүүд дээр судалгаа сайн хийдэг. Тэг тэрэн дээрээ дүгнэлт хийдэг байгаасаа гэж хүсдэг байхгүй. Хэрэгжилтэн дээрээ яаж нээж ийн. Одоо мэргэжлийнхээс тийм л юм өсөн шүү дээ. Мэргэжлийн улсууд байна. Хаана алдаа байгааг зөв онцлоод өгдөг болоосоо л гэж байна. Тийм. Судалгаанууд зөндөө байгаа. Олон улсын байгууллагууд эдийн засгт хийж байгаа. Гаргаж хэлэхээс айдын. Олон улсын байгууллагуудын судалгааг уншихаар political correctness гэж байдаг шүү дээ. Хитрхи илдэг өнгөөр, хитрхи дипломат өнгөөр хэлээд идэх байхгүй. Шууд хэлчих чадахгүй. Тэр чи ягаад тэгвэл тусгаар улсын төрийн бодлого руу орж чадахгүй шүү дээ. Манай эдийн засаг шууд балбаад эхлэх юм бол өө нөгөө улс төрчин. Тэгээ зарим нь угаасаа улс төр руу орох сонирхолтой байгаа учраас чи насаараа нэг нэр хоёр очтой болно шүү дээ. Өө эн чин тэгээд одоо яалчгүй нэр дэвших болдог нөгөө эдийн засаг чинь. Нөгөө өмнө ярьснаа үүсэх хэцүү тийм байдалд орно шүү дээ. Тэгэхээр одоо бид нар чинь нэг нийгмээрээ бие биенээ хуурдаг юм системд орцсон. Тэгэл одоо доглонгийн газар доглон, сохрын газар сохор явахгүй л. Одоо танд эрх мэдэл бай гэж бодъё. Бүх эрх мэдэл байна. Та яг тэр санийхаа ялгамжтай өгдөг байдлыг хэрэгжүүлэх үү? Жишээлбэл боломжтууд нь багыг, боломжууд нь ихийг гэж. Энэ нийгмийн сэтгэлгээний хувьд сэтгэхгүй хувьд сэтгэлгээ биш шүү. Сэтгэл зүй сэтгэхүйн хувьд ер нь юуг услах, ямар бодлыг, ямар хандлагыг услах шийдвэр болох бол. Ирээдүгөө авч үлдэхэл бодлого шүү дээ. Одоо ингээд жишээлбэл тэр шийдвэр чи хүн дээр ирж штэ. Тийм. Хүн болгон. Нийгэм чи хүнээс бүрддэг штэ. Хүмүүс тэндээс ямар зүйл авч үлдэх вэ гэж аахгүй тэр шийдвэр. За надад багыг өгөөд тэнд ихийг өглөө би их ажил хийдэг. Илүү хөдөлмөрлөдөг. Би адилхан хүүхдтэй, хүний хүүхд бүгдээр адилхан. Яг гоо би намайг зарим хүмүүс нь үзий ядах байх. Гэхдээ л одоо ингэж одоо энэ утгагүй болцсон автгаарсан халамжийг хомснараа бид нар бүтээмжээ нэмэгдүүлэх. Яг ингээд ажлын байр бий болгож байгаа хүмүүсээ дэмжих ийм л боломж нь илүү гарна л гэж бодож байна л. Тэгээд яг эсвэл сонгогчдын боловсрол дээр анхаарах юм одоо мэдгүй. Би ямар ч л байсан энэ байдлаар явах юм бол тэгэл яг тэгэл бид нар яах гэж нийгэм байгуулсан, яах гэж нэгдсэн төр байгуулсан. Энд чинь хамтаараа ирээдүгөө залууртах гэж л явж шин. Одоо бол бид нар бүгд л ингээ сайхан согтчоол ингээл нэг жоох эрүүл ярих гэсэн юм аа юм уу гадны гар хөл болсон тарих угаагч мугаагч ингэж хэлээл явж шин. Тэгээ шоронд хийгээл те.
Тэгэл бид нар ирээдүй бол тодорхой шүү дээ. Манжи араас л орно шүү дээ. Яг энэ мэдлэр явал. Би ягаад сэтгхүүрөө чирж орсон бэ гэхээр түрүүн хоёлоо 300 мянга маань улам багасаад байна гэж хэлсэн тийм. Тэгээ одоо цаашдаа яах юм бэ гэж хэлж байгаа. Энэ дээр ягаад сэтгхүү ярьсан гэхээр өнөөдөр ажлын байраа алдаж байгаа хүмүүс одоо бизнесээ алдаж байгаа хүмүүс бүгд сул зогсох бүр шаардлага үүсэж байгаа хүмүүс тэднэрт нэг юм байгаа. Алдахгүй нэг хөрөнгө байгаа нь юу гэхээр хөдөлмөрлөж дадсан тэр дадал. Өөрөө хөдөлж амьдрд юм аа. Ямар нэг аргаар өөрөө хөдөлмөр бий болгодог дадал. Нөгөө хэсэгт ямар ч давлгаа, ямар ч пандемик юу ч нөлөөлөд, ямар ч хямрал нөмрөөд тэднэрт байгаа нэг алдагдал бол бүр сэтгхүүнд нь байгаа ядуурл бол зүгээр л төр бид нэрийг тэжээх хэрэгтэй гэдэг бодол. Тэгэхээр өнөөдрийн тэр цөөрж байгаа 300 мянгаас цөөрж байгаа хугацааны хүмүүс дахиад өвдөглөөд босоход хугацаа шаардна. Гэхдээ өвдөглөөд босно. Тийм үү? Тэгэхээр эдийн засгийг бүр ингээд тэлий гэж байгаа болвол яг ямар бодлого хэрэгжүүлэх юм бэ гэж. Мэдээж хэрэг энэ 300 хүмүүсээ цөөлөхгүй байна гэдэг бол одоогор боломжгүй ч дэлхийн тэр үлэмшил одоогор боломжгүй. Хөл хориод огцсон бол асуудал байхгүй ингээд явна. Гэхдээ тэд нар ямар нэг байдлаар босно. Нэг босдгүй хэсэг буюу тэр эдийн засгийн бүтээмжийг хэрхэн бүтээдэг хүмүүсээ хэрхэн тэлэх вэ гэдгийг хаанаас эхлэх ёстой таны хэр. За тэгэл зөрөгтэй лидер манлайлагч гарч ирэх хэрэгтэй болов гэж би бодож байна. Яг одоо бол улсын хурл засгийн газарт бол найдалдаг болчихлоо шүү дээ. Тэр зоргоо юунд гаргах юм? Зоргоо юу? Үгүй ямар ч л байсан тэгэл нэг хор шор байх хэрэгтэй л дээ. За ичнээ ядарсан ч гэсэн энэ хямралыг таваад гарна шүү. Гэхдээ мэдхгүй дээ зарим нь бол бодож бууж өгч магадгүй шүү дээ. Ингэж үүлээ үзэж хүн цалинжуулаад өөрт нь 1 сая төгрөгийн ашиг үлдэж гэнэ гэж бодъё л доо. Тэрний оронд зүгээр сууж байгаа 1 сая төгрөгийн нийгмийн халамж аваад авчих нь баг амар гэж магадгүй шүү дээ. Тэгэхээр ингэж сэтгэлийн хувьд ядууралд орохоос л авармаар байгаа юм л та. Тий, харин тий. Тэхийн тулд нэг газар цэг хатах хэрэг болно шүү дээ. Би бол одоо жишээлбэл яг энэ үед бид нар төрөл хэрэгтэй байгаа байхгүй юу? Яг тэр хүмүүсээ дэмжээд уриалаа та нарт хөнгөлөлтөө зээл өгье шүү. Та нарыг анхаарч байгаа шүү. Мэдээж энэ хүнд үед бол бид нар 700 мянган анхаарыг. Гэхдээ 300 мянган та нарыг золиослохгүй шүү гэдгээл хэлчмээр байгаа юм. Эхэлж ядаж. Ингэсэн байгаа юм л да. Одоо түрүүн та хэлсэн ажлын байрыг нэмэгдүүлэх шаардлагатай гэж. Энийг бол бүр за манитын залуучууд бол мэдээ орсон цагаас хойш яригдчихэж байгаа сэдв. Ажлын байрууд нэмэгдэж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээлтэй холбоотой бид нар нэг баахан асуудал ярьсан тий. Тэрэн дээр бас нэг талдаа шууд шүүмжилж байгаа нь зөв. Төрийн одоо эрх мэдэлтнүүд авч байгаа. Нөгөө талдаа яагаад тийм нөхцөл байдал үүссэн бэ гэж ингээд аваад боддоор юм гэдэг баримтуудыг судлаад үзэхээр яг тэр жижиг дунд үйлдвэрлэлийг санхүүжүүлэх тэр зээлийн шаардлагыг хангадаг бүтээгчид үнэхээр бас ховор байсан. Манад тэр нэг байга боломжийг ашиглана штэ гэдэг шиг сул байхаар тэгээд сулдаан анхдах юм байна л да. Тийм л юм явж. Өөрөөр хэлбэл ажлын байрыг нэмэгдүүлэхийн өмнө энэ эдийн засгийг илүү тэлий Монгол эдийн засгийн хувьд үнэхээр нэг хараад биш тусгаар тогтны гэж үзвэл ажлын байрыг нэмэгдүүлэх гэдэг бол дид гарч юм болов гэж. Одоо жишээлбэл ажлын байр бий болгоод ажил хийгээд олдохгүй. Тэг гаднаас ажиллах хүч авч байгаа. Тэр нөгөө нэг за халамжийн бодлого одоо зүгээр юм хийхгүй амьдраад байж болоод байгаа нэг хэсэг байна. Тэр нь хаанаас үүсээд байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр би таны эдийн засгийн хувьд суурь нь яг юу гэд юм бэ? Мөн чанар нь юу юм бэ гэж асуух. Зөв. Ажлын байрыг бол хоёр юм бүтээж байгаа юм. Нэгдүгээр хөрөнгө оруулалт. Одоо нэг ажлын байрыг бий болгохын тулд хэрэг хэмжээний хөрөнгө шаардлагатай. Тэрийгэ доктортой хадгалж үлдэхийн тулд хоёрт нь бүтээмж байгаа юм. Манайд хоёулаа байхгүй болчиход байгаа л проблем байгаа байхгүй. За манай эдийн засаг одоо дундад цалин сүүлүүд өслөө шүү дээ. Тэгэхээр нэг зөв тогтол байдیں۔ Нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэж ойлголт байгаа л да. Одоо жишээлбэл ингээд тоогоо байна гэж үзье л да. Эндээс 3 сая хүн хоолж шүү дээ. Гэтэл манай тоогоо маань ингээд агшаад байгаа байхгүй. Ингэж агшиж байгаа тоогооны эсрэг талд нөгөө 3 сая хүн маань ингээд өсөөд байна шүү дээ. Одоо хойдон коронагийн хөрөг хориолтынх гээд бас нэлээд олон өсөх байх тийм биз дээ. Залуу хүмүүс гэртээ байгаа юм чи өөр юу юм бэ? Тэгэхээр нөгөө иддэг хүмүүс нь очроод хоолдог тоогоо маань багасаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг томруулах хэрэгтэй. Манай эдийн засаг саяхан 3 тэрбум доллар болсон. Оюутлогоо 5-7 ачаар 11 тэрбум доллар болсон. Гэвч 11 тэрбум доллар дээр хитрхи удаа явчлаа. Одоо энэ 11 тэрбум долларыг л 20 тэрбум доллар болгомоор байгаа юм. Маш яралтай хугацаа. Тий. Ингийн тулд яах вэ? Тэгэл хятадын жишээ байна шүү дээ. Хятад бол яасан? Гадны хөрөнгө оруулалтыг л татсан шүү дээ.
чөлөөт бус байгуулсан. Одоо монголоор бол жишээлбэл Архангай аймгийн төвөгч юм одоо 100 модыг татваргүй бус болгох чинь 5 жилийн хугацаатай. Тэгэл хөрөнгө оруулалтыг татна. Си Жинпин ингээд хитэн ерөнхийлөгч яаж гарч ирсэн гэвэл нөхөр анх мужийн захирагч байсан. Тэр Шанхай хажуудлын. Дараад нь Шанхайн дарга болсон. Ерөөс нэг л ажил хийсэн. Тайваны бүх хөрөнгө оруулалтыг Шанхайд татаж чадсан. Тэгээд Шанхай бол эдийн засгийн одоо бас нэг гайхамшиг гэж үзэгддэж шүү дээ. Тэгээд Си Жинпин бол хитэн дарга болж байгаа юм. Путин байна. Газпром гэдэг хамгийн том үйлдвэрийнхаа тузын дараагаар Герхард Шрёдер гэдэг Германы канцлераар олон жил байсан хүмүүс аваад ирж байгаа. Ерөөсөө гадаадын хөрөнгө оруулалтыг татах. За гадаадын хөрөнгө оруулалт байхгүй бол дотоодын хөрөнгө оруулалтыг татах. Ийм л бодлого байж иж бид нар ажлын байр бий болгох. Харамсалтай нь манад одоо хөрөнгө оруулалт хийдэг хөнгө болчиход байна л да. Хөрөнгө оруулалт хийдэг хөнгө. За хөрөнгө оруулалт татаад оруулаад ирсэн ч гэсэн тэр чинь авч явах нэг ажиллах хүчин гэж нэг юм байна. Тэр чинь хөдөлгөх хүчин гэж нэг юм байна тий. Хөдөлгөх хүчин дээр нэлээд асуудал байдаг юм болов уу гэж яг одоо өнөөдөр хүртэл ингээд анализ хийхээр тийм байгаа юм л да. Одоо бид нэр зүг захын баримтуудыг харахад л ажиллах хүчний л араас яваад байгаа. Сард сая төгрөгийн цалин өгөөл байдаг. Үнэхээр ирдгүү. Одоо тэрийг бол ажил олгогчид маш сайн мэдчихэв. Хүмүүс бол хаана байгаа л гэдгийг. Гэхдээ яг асуудал байдаг. Тэ. Тэгэхээр би асуудал нь мөн чанар нэг хаана байх юм бэ? Тэгээд шулуухан хэлээ л да. Хоёул тэр хүмүүсийн ингээд өөрсдөө ажиллаа өөрсдийнхөө амьдралыг нуруундаа авч яваад явдаг энэ ташуурыг хизээ нэг сэтгэхийн нэг нь өгөх ёстой юм болов уу? Тэр нь бүр багасаа байд юм болов уу? Өөрөөр хэлбэл манайх яг арчлал яг энэ асуудал тэр бол байхгүй байгаа даа шүү дээ. Өөрөөр хэл хариуцлага үүрэхгүй байна. Амьдралын хариуцлага. Тэгэхээр түрүүний таны нөгөө нэг яриад байгаа эр зориг дээр чинь би асуугаад байгаа юм тэр байхгүй. Тэр зоригийг юун дээр хэрэглэх юм бэ гэж. За халамжийн бодлого шууд хаах юм. За та зоригтой юу? Таныг бол бас шийдэнгүй шулуухан яриад байгааг би энд хардаг. Ер нь ярих гээд байгааг. Яг халамжийн бодлогыг яг эмзэг бүлэгтэн зориулаад нэг хэсэгтээ хаавал тэгэл хүмүүс ч үлсхийн эхэнд ажил хайгаал эхэлнэ шүү дээ. Тэгээ одоо зарим хүмүүс яриад байгаа шүү дээ. Сая төгрөгийн цалин зарлаад хүн ирэхгүй байна гэдэг. Тэгэхээр нөгөө нийгмийн халамжгүй болцсон. Одоо зүгээр сууж байгаа сая төгрөг авж байгаа тэр нь байхгүй болцсон юм чинь тийш ажиллах гээд очино. Хоёрт манайхын ажлын байр гэдгийг гаднаас жоохон буруу орчуулсан юм байна. Decent work, employment гэдэг нэг шал өөр 4-5 ямиг нэгээр орчуулчихж байгаа. Тэгэхээр яг залуу хүний хувьд нэг моргэж аваад, нэг машины лизинг аваад, хүүхдийнхээ сургалтын зээл аваад, тэрийгэ төлөөд цаана айтайхан амьдарч хаар хэмжээний цалин өгдөг болох ёстой байгаа байхгүй. Ийм чанартай цалин өгдөг ажлыг л бид нар өгнө хөдөлмөр ажлын байр гэж харах хэрэгтэй байгаа. Одоо гадуур зарлаад байгаа сая төгрөгийн цалин чинь тэгэл төр зургийн л ажил байхгүй. Ядаж тэрүүгээр чинь барьцаалаад цалингийн зээл авах, моргэж авах боломжгүй шүү дээ. Тийм учраас яг нэг хүн айтайхан амьдрахад хүрэлцгүйч цалин авдаг ийм бизнесүүдийг л бий болох хэрэгтэй байгаа гэж би. Доктортой ажиллах хүн олдохгүй юм гэж ярих юм шүү дээ. Манай бизнесүүд бүгдээрээ. Гүү хаа хүмүүс би бас судлаад үзсэн. Хүмүүс яг юу гэсэд энэ гэхээр зарим ингээ холигтуудад үдцсэн те. Нэг 2-3 сар ажиллаа цалингаа авахгүй ингээд холигтуудад үдцсэн байгаа юм. Хоёрт ингээд манайх ч ах トゥ усыг улсын. Ах トゥ унараасаа ингээд хэдэн төгрөг аваад хөдөөнөөс нэг ганц 2 жижигний өхөр авчдаг. За тэгээд гурил будаагаа хүнсний толгоноор авчдаг. Ингээ болоод байгаа байхгүй. Яг чанартай ажлын байр бол Монголд ховор шүү. Бараг 100 мянга байна уу, 150 мянга байна уу. Энэ ажлын байрыг бий болгохын тулд бид нар хөрөнгө оруулалт хэрэгтэй л гэж би боддог. За ажиллах хүч бол ингээд хөшөөрг нь бол тэндээ байгаа юм байна. Тэндээ байх юм. За ямар ч гэсэн хөрөнгө оруулалт нь орж ирээд ажлын байрууд олноороо биэх юм бол тэрийг хөдөлгөе гэвэл тэр зэг дээр хатгаж иж тэр хүмүүсийг хөдөлгөнө. Cost of capital буюу одоо нөө санхүүжилтийн өртөг гэсэн ойлголт байгаа л да. Маа тэтэрхийн өндөр үнэтэй байгаа. Одоо банкнаас зээл авлахад өсрөл 2 жилийн хугацаатай. Тэгээ барьцаан 150%, тэгээ хүүн хийдүүлээ те 16.7%. Гэтэл бид нартай өрсөлдөж байгаа өвөр Монголын үйлдвэрүүд яаж чинь хүүгүү зээл авчиж байгаа юм. Тэгэхээр манад cost of capital маш өндөр болчиход байна л да. Тэр нь байгаа нөхцөл эрсдлээс шалтгаалдаг шүү. Тэг эрсдлээс зах зээлээс шалтгаалдаг шүү. Тий. Маад инфляц өндөр байна, төрийн орлого. Тэгэхээр энийг тэлхийн тулд эргээл нөгөө нэг хөдөлдөг хүчийнхээ хүрийг тэлхэл асуудал болчиход байна. Эсвэл энэ cost of capital-ыг давсан ашиг олох бизнесүүдийг тэлж өгөх хэрэгтэй. Одоо бол яалчгүй уул уурхай байгаа байхгүй. Тий. Тэгээ уул уурхай ярихаар манайхан чинь ингээд буруу ойлголттой. Одоо тэгээд өнгөрсөн жил нэг хуулиндаа өөрчлөлт оруулчлаа шүү дээ. Нэг орон нутаг яам хоёр нийлж байгаа л дуртай лицензээ өчнгөө болгочдөг тий. Тэгээ яг ерөн бол улс төрчдийн хооронд зодон явсан юм байл л дээ. Тэгээд би нэг
дийлхийн тулд ингээд хуулиндаа өөрчлөлт оруулсан. Одоо нөгөө гадны хөрөнгө оруулагч нар чинь нам зогсож байгаа байхгүй. Уг нь ковидын дараах эдийн засаг чинь шал өөр болох гээд байгаа юм. Зэсийн хэрэглээ хэд дахин өснө, газрын хуралментийн хэрэглээ хэд дахин өснө. Одоо хятад жишээлбэл өсөж байгаа. Эргээд ирэлтэн нэмэгдээд эхэллээ. Даанч манад энэ хоёр зөрчлөө л дээ. Өмнө цогтой байжсан бол гэж тийм. Манад бол боломж байгаа юм. Тэгээ ийшээ чи хайгуул хий гэсэн хэдэн зуун сая доллар дэлхий дээр хөвтөж байгаа байхгүй. Тэрийг оруулаад ирж болж байгаа юм. Одоо энэ Aero City гэдэг шинээр байгуулах гэдэг шүү дээ, шинэ онгоцны бол. Тэрийг тойруулаад болдогсон бол офшор бус байгуулад хамаа алга тэр казино мэзнийг нь байгууллаа тийм. Ингээ явчмаар байна. Монголчуудаа хориод. Тэгэх юм бол тэнд чинь хитэн англитэй залуучууд очиод ажил хийн шүү дээ. Энийг эдийн засгийг солонгоруулах гэж яриад байгаа тийм. Нэг зүйлээс гарыг уулуурхагаасаа хараат байхаа болчих. Эдийн засгийн хувьд тусгаар тогтно гэдэг яг энэ ярианы сэдвээр орох гэж байлаа. Одоо утгаас тусгаар тогтнол өдр болох гэж. Эдийн засгийн хувьд тусгаар тогтног болохоор бид нэр яг тусгаар тогтносон гэж хэлж чадахгүй байна. Одоо жишээл 2 хөршийн хатуу ямар сандаа 3 дахь хөршийн тухай нэг ярьж үзлээ. Яалчгүй хараат байдаг. Хараат байгаас аргагүй болчдөг тийм. Байрлалын үед. Тэгэхээр энэ эдийн засгийг солонгоруулахын тулд за түрүүний таны хэлж байгаа саналуудаас илүү бодлогын түвшинд ямар шийдвэрүүд гараад ямар алхмууд хийж ивэл бид нэр солонгорсон эдийн засагтаа буюу олон сувгаар мөнгө олж бодлого. Одоо бол манай импорт бол тэр чигээр Оросоос авж байгаа нь бизэл энзэ 2 байгаа тийм. Бид нар 100% хараад. Экспорт бол 97% дотор гарч байна. Зэснүүрс 2 л байгаа. 100% хараад. Ингээ ерөөсөө зэснүүрс 2-оо түүхийгээр нь зараад олсон мөнгөөрөө Оросоос бензин авдаг. За тэгээд илүү гарсан мөнгөөрөө iPhone авдаг. Ийм л эдийн засаг байхгүй. Тэгээд төрөлжүүлэхийн тулд би зөвхөн эхэндээ ингэж боддیں۔ Прагматик, реалистик те байх хэрэгтэй. Одоо нэг тэр одоо мал зал мах цах бол одоохондоо бидэрт бол ахтан дөө. Яг нэг нуг л хэлье. Тэрний оронд бид нар энэ нүүрсээ баяжуулаад, зэсээ боловсруулад, газрын хуралмент руу ороод тэр метан хими занар манараа эдийн засгийн хэрэглэлтэнд оруулж явах юм бол хамаагүй хурдан үр дүнтэй. За энэ одоо байгаа уулуурхаа дээр өндөр технологи шингээ хийж өөр. Тэгээд дахиад метан хий газрын хор элемент гэдэг шин элементүүдийг бид нар бас гаргаж экспортлдог болох хэрэгтэй л гэж би бодож байгаа юм л да. Тэгээд бүр зөрөгтэй шийдвэр гаргахыг бол энэ нэг цахилгаан станц бариад mining data server мэрүү гэдэг одоо энэ ковидын дараа бол ерөөсөө бүх юм интернет рүү шилжих нь тодорхой болчихлоо шүү дээ. Тэгэхээр манад бол газар хөдлөлийн аюул багтай, хуурай учраас биднэрт бол маш том боломж байна. Аз, Европыг холбосон ийм агаарын тээврийн нэлээд сайжрах шинжтэй байна. Ягаад гэвэл нэг өндөр технологи чинь бүтээгдэхүүнээ жижигрүүлчихдээ юм байна л да. Тэгэхээр энэ транзит тээврийн боломж бага юм. Онгоцоор. Ингээд бидэрт бол боломж байна л да. Тэгээд би түрүүн хэлсэн те. Төрийн банкыг өөрчлөөд за дээр нь энэ 100 модыг олон улсын офшор бус болгож хэрэгтэй шүү дээ. Яг эхний 5 жил бүх татвараас нь чөлөөлж. Тэгэл Орос хятадын мөнгөтэй хүмүүс ирж мөнгөө энд байршуулж байх л дээ. Бид нар нэг Панамыг ил болчих хэрэгтэй байхгүй. Швейцар ч юм уу. Энэ боломжуудыг бүгд мэдж байгаа тийм. Ер нь одоо эдийн засгч бол бүгд мэдж байгаа. Манай төр засгийн ч мэдж байгаа. Айгаад нэг чинь юунаас айж байгаа. Сонгуульд ялагдахаас айж шүү дээ. Одоо манай сонгогчдын чинь нэг багаар бодоход нэг 30-40% нь нөгөө л нөгөө социалист сэтгүүтэйгээ хэврээ байгаа байхгүй. Тэгэл нэг төр гээл ингээл огт байхгүй газраас мөнгө ургуулаад тэрийгээ ингээл хүмүүст өгдөг. За хэдэн баячуудаа төрийн ингээд шорон тэгээ мөнгөний аваад гарын мушигч яагаад ингээ ядуустаа өгдөг. Ийм гоё төртэй л гэсэн ойлголттой байдсан болов уу гэж би бодоод байгаа шүү дээ. Та бол бас орчилсан намын засаглаж явах үед албан тушаалд тасчихсан. Тэ. Тэр үед ч асуудал яг өнөөдрийнхээс нэг зөрүүгээр адилхан байсан. Арчилсан нам бас баахан ийм л бодлого явуулсан. Бас л нэг хүмүүсийн гарыг дээш нь харуулдаг бодлого шийдвэрүүд. Бүр амлалтаас нь авахулаад анх ярих юм бол баг арчилсан намаас эхлээл амлалт нь гарч ирээл тэрийн нэрийг өөрчлөөл ардын нам нь явсан байдаг жишээтэй тийм. Том ялгаа. Арслан нам ховцоо амлсан. Ховцооноо соёлтой болгоё гэдэг. Ховцоотой болчих юм бол ховцоогаараа дамжуулаад төрийн өмчийн компаниуд чинь юу болно? Нээлттэй болно. Бүр анх шууд бэлэн мөнгө амлсан шүү дээ. Үгүй бэлэн мөнгө чи ардын нам амлсан байхгүй баярын засгийн газар. Их орны Арслан нам 1 сая төгрөгийн ховцоо амлсан. Эрдний хувь. Тий. Тэрийг давахын тулд ардын нам 1.5 сая төгрөгийн бэлэн мөнгө амлсан байхгүй. Нэг тийм жишээ байгаа. За 12-оос 16 онд бол зэсийн үн 4500 болцсон. Нүүрсний үн $26 болцсон. Газрын төсний үн чинь 100-аас $120 гэдэг гэсэн шүү дээ.
Одоо бол байдал нэг хэсэг эсрэгээр байлаа шүү дээ. Нефтийн хүн чинь барыг хасах болсон шүү дээ нэг хэсэг. Гэхдээ дунджаар $26 байна. Зэс чинь овоо нэг 7,000 хавцаа. Нүүрч нэг 70-100-ийн хооронд яваад байгаа байхгүй. Тэнгэр газар шиг зарчмын зөрүүтэй. Гэхдээ тэр үед бол яг юмны үнийг нэг өсгөөгүй шүү дээ. Инфляц 2% болсон. Бас ажилгүйдэл ядуурлыг овоо бууруулсан. За нэг худлаа өнөн нөгөө хөгжлийн банк Чингис бонд гэж байгаа жижиг дунд үйлдвэрүүдэд зээл өгсөн. Зам тавьчихсан, захилгаан станцаа өргөжүүлсэн. Одоо ямар ч Улаанбаатарыг хөлдөөхөөр хөл болгоцсон шүү дээ. Намгалангийн захилгаан станц энэ төр гээд. Би бол намаа өмөрч байгаа юм биш шүү. Тэгэж тэр чи олонх байгаагүй юм те. Олуулаа байсан. Олуулаа байсан. Маш хүнд нөхцөл болсон шүү. Тэгээд ажлууд ягаад би нэг ярьсан гэхээр түрүүн та хоёр нэг сонгогдохгүй байхаас айж байгаа маа гэж хэлж шүү дээ. Энэ ер нь ингээд сайн муугаас үл хамааран хүний өөрийн л чанар юм биш шүү. Одоо жишээлбэл бүгд эрх мэдэлтэй байх үедээ бол тухайн үед ажиллаа хийнэ. Тэгтээ ашиг олно. Мэдээж хүн хөдөлж байгаа бүтээмж гарна шүү дээ. Тэр нь ингээд зам барилга одоо энэ засгийг хийж байгаа бүтээн байгуулалтууд ингээд бүгдээрээ ажил. Ардуур нь гарч байгаа фактууд ингээд дараа нь түүх болж үлдээд тэрэн дээр нь бас дахиад давхар улс төрүүд явдаг. Тэгэхэд айж ийна гэж хэлж байгаа нэг тухайн үед бол бас л гарчсан нам болоод таны ажид одоо жишээлбэл та хөгжлийн банктай холбоотой оюутлогын тууцтай бас байсан тий гэх мэтчлэн тухайн үедээ бас нэг эрх мэдэлтэй байхын тулд айсандаа жишээлбэл янз янзын зоригтой шийдвэр гаргахад нөлөөлөх хэмжээний эдийн засгч юм шүү дээ. Нөлөөлөх хэмжээний шийдвэрүүдийг одоо хэлж байгаа санаануудаа хэлж байгаагүй байхаа гэж. Санал нэгдэхгүй ер нь хүн болгон адилхан уу тий? Одоо бодлоо тэр үе чинь бид нар балбуусаар байгаа л тэгэл Дубай дээр очиад ингээл оюутлогоо явуулсан шүү дээ. Оюутлогын далд дуурхаан бүтээн байгуулдаг тий. Одоо Дубайн гэрээ манайх буруу хэлээд лээ. Тэр байгаагүй бол одоо манай эдийн засгч бас л хүнд байгаа шүү дээ. Одоо өөр явж байгаа юм байхгүй байна. Гадны өрөнгө ороод. Тэрийг тэгээ явуулсан хүмүүс балбаал байсан. Хөгжлийн банкыг орчин үеийн байртай болгоцсон. Урд нь бол тэр чинь нэг их 80-ын зарцуулсан тэр санхүүгийн тооцоос алдагдaltaй гарлаа гэдэг одоо их хурлын гишүүн байгаа инх хоёр нэлээд болж байна тий. Бас баахан мэдээлэлтэй байд атгийгээр. Тэр бол ханшны зөрүүг буруу ойлгоод яваад байсан л да. 3 их 80 гэж хэлсэн. Тийм. Тэр чинь ягаад гэвэл 12 онд чинь долларын ханш их бага байсан шүү дээ. Тэгээ 16 онд ч ойлгомжтой шүү дээ. Тэр чинь 1300-аас 1900 боллоо. Тэр 1 доллар дээр 600 төгрөгийн зөрүү гарч байгаа байхгүй. Тэгэхээр тэрбум долларыг чинь ингээд бодоод үзэхээр тэр бол ихэнх нь ханшны алдагдал байсан л. Тэгээ баахан чанаргүй зээлүүд юм байна. Тэ. Гэхдээ тэр үед бол чанаргүй зээл харьцангуй гайгүй байсан шүү. Яагаад зээлүүд чанаргүй болсон бэ гэвэл засгийн газартай тэр хувийн ишл гэрээ хийсэн байхгүй. Гэтэл сонгуулийн дараа засгийн газар нь өөрчлөгдөөд өмнөх засгийнхаа газрын ажлыг нам зогсооцсон. Уг нь засгийн газар бол засгийн газар. Тэрний засгийн газар, энэ засгийн газар гэж хэлэх ёсгүй байхгүй. Тийм учраас зарим хувийн ишл маань бол үнэхээр одоо төр засаг одоо муухайгаар хэлэхэд мөрсөн. Тэрнээс болж алдагдлалд орсон юм зөндөө. Тэгээ би шингэлээд асуучих. Их олон юмыг бацчихж магадгүй шүү. Ажлын байрыг нэмэгдүүлэх тухай хоёул төрүн байр суурьчин байна тодорхой байсан тий. Хөгжлийн банкны санхүүжилтуудыг бол дандаа бас таны шүмжлээд байгаа зам барилга нөгөө л нэг буцаж урахгүй хөрөнгө оруулалтууд руу нэлээд мөнгө зарцуулсан байдаг шүү дээ. За тэр үеийнх бол ерөөхдөө зам цахилгаан эдэр рүү оруулсан. Энэ бол эдийн засгаа бол дэмжих. Одоо бол зүгээр хөшөө дурсгал руу оруулаад байгаа байхгүй. Хөшөө дурсгал. Ер нь чанарын үед ялгаа байхгүй. Эргээд нөгөө нэг мөнгө олж ирэхээс талаасаа бодох юм бол баг хөдөө ажлын байр бий жуулчлал мөжл гэдэг ингээд явах юм байна. Хөдөө ажлын байр бий болоход 3 юм дутдаг байсан. Зам байхгүй байсан. Найдвартай цахилгаан байхгүй байсан. Хөрөнгө санхүү байхгүй. Одоо аймагуд дээр очиод ингээд дундаж нэг эрэнд оногж байгаа дундад зээлийг тооцоод үзэх юм бол Улаанбаатарыгаас хэд ихэнх бага байдэн шүү дээ. Ядуу учраас. Тэгэхээр Чингис бондын зарцуулалт бол замтай болгох, цахилгаантай болгоход өгнө явсан. Тэрийг бол нэг ямар ч хагас дутуу гүйцэтгсэн л дээ. Би бол бүх юм сайхан байсан гэж мөрөхгүй. Тэр банк санхүүгээр хангах ажил нь дутуу явцсан. Би одоо нэг жишээ хэлье. Манай түүхэнд бас яг тийм болж ирсэн. 90-92 онд воучер тараадаг байхгүй. Манайхан цэнхэр ягаан тасалбар гэдээ хэлээ сурцсан. Тэрийг ховцоо болох ёстой байсан. Ховцоо болохын тулд хөрөнгийн биржин байх ёстой байхгүй. Гэтэл 92 онд сонгуул болоод шал өөр улс төрийн хүчин гараад ирсэн. Нөгөө хөрөнгийн биржийн ажлыг нам гацаагаад 95 онд хөрөнгийн биржээ ашиглалтанд оруулж байгаа байхгүй. Энэ нөгөө нэг цогцоороо явах ёстой ажил чинь нэг нь ажлаа хийгээд нэг нь ажлаа хийхгүй болохоор тэгэл замраад алга болж байгаа байхгүй.
Яг энэтэй адилхан манай нөгөө нэг төрийн залгамж халаа гэдэг юм байхгүй болсон. Бодлогын залгамж. Бодлогын залгамж халаа байхгүй. Бүх юм ингээд нэг улс төрчсөн учраас хөрөнгө оруулалт байхгүй ажлын барьж байхгүй. Манай эдийн засгч яг ингээд нэг доороо хийргээд байгаа байхгүй. Гэтэл өнгөрсөн 30 жилийн дотор Бээжин яаж өөрчлөгдөв? Астана яаж өөрчлөгдөв? Алма-ата яаж өөрчлөгдөв? Хөхөт ирээ яаж өөрчлөгдөв? Бид нар яг л хэврээ байгаа. Хүнийхээ хүндээ итгэсэн бодлогууд их хвчлэн явсан. Тэгээ одоо энэ хурдан буссан зөв Азийн эдийн орнуудыг харахад хүндээ итгэсэн, хүндээ чөлөө өгсөн, хүндээ ташуур өгсөн. Эрхчлөөг нь хариуцлага нь өгсөн. Тэгээд хүн юу хийж чаддаг юм бэ гэдгийг одоо баяртайгаар хараад сууж байгаа төрөөд байна. Сингапур. Тий. Жишээлбэл тий. Тусдаа тэгж салаад ингээд босоод ирсэн. Одоо бид нар ингээ гайхаад байгаа араб байна. Тий. Дубай гэдэг жишээ Дубай гэрээгээр нь бид нар таниад байгаа тий Дубай байна. 30 жилийн өмнө ганцхан байсан биш шүү дээ. Гадаадуудад газраа түрээстэл болоо. Маш бага татвартай тий. Энэ бүгдийг Монголд бол хийхийн тулд асар их зоригтой гэдэг нь зориг нь юун дээр гарч ирээд байна гэхээр бид нэр өөрсдөө монголчууд уул уурхай бол байгалийн эсрэг, Монголын эсрэг юм. Тэ? Гадны хөрөнгө оруулалт гэдэг бол гадаад их орноо зарж байгаа хэрэг гэж шууд ойлгож байна. Энэ дээр энэ хүмүүсийг энэ дээр таны хэлээч. Энэ ер нь би зүгээр шууд мэдхгүй өнцгөөс асууя. Ер нь энэ уул уурхай чинь байгаль эсрүүцээд байгаа улс төрчд байдаг. Би бүгднтэй нь ярьж ирсэн. Камерын цаанууд шал өөр юм ярьдэн шүү дээ. Бүр өстой жинхэнэ уул уурхайтайгаа утгалтсан. Тэгэд бүр заваан хогийн хүмүүс байдэн шүү дээ тэд нар. Хин. Одоо жишээлбэл манай Ганбаатар, Даваа, Сүрэн заа энэ дэд дарга залуу хин билээ. Аюур сайхан билүү те. Аюур сайхан. Босоо Ганбаа. За болорч чулаа харьяа гайгүй дээ. Босоо Ганбаа юу? Босоо Ганбаа чинь бүр уурхайг үзэхгүй шүү дээ. Үгүй ээ, тэгтээ тийм биш. За манай Бацандан галж жижиг хэлсний уурхай мурхат өмсөндөө л үт юм. За би эндээс юу хэлэх гээд байгааг бол тэр хүмүүс бол ойлгож байгаа. А гэхдээ нэг улс төрийн өчөөхөн ашиг хонжийн хайна гэмээр танаас төгөлж тэлдэж шүү дээ. Би тэрийг яг юу ойлгодог юм. Ямар ч сан нэр дэвшгийн хувьд бол тэд нар тэгээд байгаа байхгүй. А уул уурхайгүйгээр бид нар хөгжихгүй. Тэр бол тодорхой. Манай эдийн засгийн 30%, шууд утгаараа, дам утгаараа 50%. За төсөв экспорт, гадны хөрөнгө оруулалт 70% ингээд амар өндөр оролцоотой байхгүй. Уул уурхайгүйгээр боссон орны хордоо Орос жишээлбэл нефт байгалийн хязгаараар босч ирсэн. Англи нүүрсээрээ, Герман төмрөөрөө, Япон бол мэйжийн шинжилгээ хийсэн шүү дээ. Ерөөсөө зэсээрээ. Дэлхийн зэсийн 90% Япон хангадаг байсан. Одоо ерөөсөө зэс сайлуулах үйлдвэр, зэс босруулах үйлдвэрүүдийн ихэнх лицензүүд бол Япончуудад байдаг байхгүй. Тэгэхээр бид нар уул уурхайгаа ашиглаад эдийн засгийнхаа дараагийнхаа шатанд руу орохын оронд нэг цөөн хідэн улс төрчийг их хуралд оруулдаг. Нэг юм гарчиг болгож хайсан. Мишак болгочод байгаа байхгүй. Энэ дээр бол би их харамстай. Харамстай. Уул уурхай байх нь зөв, хариуцлагатай байх нь зөв. Хүн сэргэлтээ ядч хийждэг тий. Байгальд ээлтэй уул уурхай гэдэг бас тий. Тэр нь байцдаг. За энэ уул уурхай байх нь зөв гэдэг бүгд ойлгочихж байгаа. Уурхай нь хүнд байх вэ гэж байгаа. Хин гэсэн биш вэ гэж байгаа. Хувийн хвшил байх нь зөв шүү дээ. Одоо төр нь байх нь зөв гэж байгаа. Ягаад бүр ингээд төрийн нийтийн өмчөөс ахуулаад тий. Бүр ингээд нэг би бол төрд байхын эсрэг байдаг. Манай намд төрсөн төрд байлгаа гэдэг хүмүүс байдаг. Зүгээр миний хувьд бол нээлттэй компани байх. Бүр төрд авчих гэдэг юм бол нийтийн өмчийн компани байх л та. Тодорхой хэмжээгээр одоо жишээлбэл Хөсгөлд Могон голын уурхай гэж байдаг байхгүй жижигхэн хөрхөн нүрснээ тэр аваа ингээд нүрсээр хангацдаг. Тоцд нь тест нийттэй хүмүүсүүд шүү дээ. Ямар ч боловсралгүй одоо цүн хүчингүүд нам дагсан хүмүүстэй. Тэгээд тэр засаг даргын тамийн газрын ах дүүнэр нь ороо суучдаг байхгүй. Тэрний оронд тэр хувьцааг нэрэгдэд өгөөд хяналтын тавиад мэрэгжлийн менежер тавьчулдаг чинь сив хэл босоод ирж шүү дээ. Яг энэ шиг л менежмент хэрэгтэй гэж би хувьдаа боддог. Тэгээ хүмүүс ингэж ойлгодог. Арт түмэн гэж юм. Арт түмэн юу гэж ойлгогддог вэхээр байгалийн баялаг, газрын дорх баялаг бол арт түмний өмч гэдэг. Яг уу үнэн. Өмчтэй. Энийг шууд өмчлөе гэдэг. Арт түмэн өмчлөнө гэдэг бол төлөөллөөрөө төрөө барьж байгаа учраас төр нь өмчлөөд тэгээд арт түмэндээ сайн нэг хувьцааны ногдлол шиг болголоо шүү дээ. Ингээд ногдлол шиг ерөөсөл ингээд аваа явъя. Хувийн хвшилд байхаараа гадны хөрөнгө оруулагч тэр хувийн нөхөргээд ингээд цөөхөн хідэн баяжиж байна. Ерөөсөө Монголын баялагийг цөөхөн хідэн авч яана гэж. Маш буруу ойлголт л та. Энийг одоо би олон жил ярьж байгаа. Ерөөсөө уул уурхайч өөр юм өчлөг дагдаг байхгүй. Яг нэг өндөр өшигтэй үеийг барьж авч балбаад байд. Гэтэл ихэнх үедээ алдагталтай явдаг. Ихэнх уул уурхай. Одоо оюутлогоо хүртэл улаан настай явж байгаа. Эрдэнэ төртөл тийм сангүй байгаа шүү дээ.
Тэр чинь өөрийнх нь өртөг маш өндөр учраас. Тэгээд яг уул уурхай өөрөө том учраас тийм хүмүүст буруу ойлголт өгөгддөг баг. За манай уул уурхайн роялти бол маш хатуу нөхцөлтэй шүү дээ. Оюутлогыг 50 туучлал гэдэг. Үгүй. Оюутлага бол нийт борлуулалтаас нь 5% авч байгаа. Тэгээд бүх татвар авчих шүү дээ. Дэлхийд дээр хамгийн хатуу нөхцөлтэй гэрээ бол Индонезид байдаг. Грасберг. Тэдний бол ерөөсөө алтан дээр нь 7%, биш зэсэн дээр нь 7%, алтан дээр нь 4% л авал тэгэл болоо байхгүй. Гэтэл манайх бохир орлогоос нь 5% авч байгаа. Орлогын албан татвар авч байгаа. Бидний гол өрсөлдөгч Чили байна. Чили бол жишээлбэл ашигаас нь авдаг байхгүй. Норвегийг манайхан ярьдээ. Норвег чинь 70% татвартай шүү дээ. Норвег бол цэвэр ашигаас нь авдаг. Манайх бол биш дээ. Бохир орлогоос нь аавна. Орлогоос нь аавна. Ашигаас нь аавна. Ашигаа гадагшаа нуудлахыг шийдвэрлэхэд нь бол тэрнээс нь аавна. Хэд дахин авдаг. Шувтарч байна гэсэн. Бүрстөө дэлхийд бол хамгийн хатуу нөхцөлтэй улсуудын нэг бол манайх. Тэгэхээр сайн гэрээ юу? Сайн гэрээ. Ер нь засаг талтай бол сайн гэрээ. Оюутлага. Сайн гэрээ тийм. Яг тэр гэрээг гардан гүйцэтгэгчид тухайн үед төрийн удирдлагад байсан хүмүүс өөрсдийн туршимс номдоо хүртэл бичсэн байдаг. 34 дээр ирсэн алдаа гарсан. Компани 34-г явуулсан юм аа. Нөөцийн буюу баялагын 34 биш. Компани 34 дээр асуудал үүссэн гэдгийг хүлээн зөвшөөрөөд өөрсдөө ингэ дурсамж чиг гаргацсан байдаг л да. Тэгэхээр сайн гэрээ. За, оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ бол тустай. Наад 34% чинь хувьцаа эзэмшигчдийн хурдлаар зохицуулагдсан. Тэгээд 34% авахын тулд яг ирээдүйн орлогоор бол нөхөе гэсэн билээ л да. Одоо жишээ авъя. Танд нэг лиценз байлаа. Танд ямар ч мөнгө байхгүй. За би одоо нэг баян хятад 100 сая долларт ирлээ гэж бодъё л да. Тэгээд танай хуулиар та 34% эзэмших юм байна. Танд мөнгө байгаа юу? Баггүй. Тэгэхээр та ирээдүйд болох ногдол ашигаас нөхөд өгье. Тий. Окей. За хариуд нь татвараа доктортой ойлгох шүү. Танайх ерөөсө жил болгон татвар хуулиа өөрчилдөг. Та окей гэсэн. Тийм л гэрээ байхгүй юу? Хөрөнгө оруулалтын гэрээ 34%-ийг авах нь таны санд байсан. Хөрөнгө оруулалтын гэрээ энэ хоёрыг ягаад хүмүүс хооронд нь толж яригддаг? Хувь нөлөөлчдийн гэрээ, хөрөнгө оруулалтын гэрээ хоёрыг өө. Өө тэгэл өөрсдөө уншихгүй байна, мэдлэхгүй байна. Одоо ерөөсөө яг саяны асуудлыг ойлгохдоо нөгөө нэг хөрөнгө оруулалтын гэрээг чинь хольж яригддаг. Монголд ингээд шууд 34 бүх юмныхаа тий 76%-ийг биш ээ 66%-ийг тэр чигт нь ингээд гадагшаа өгч байна. Алдж байна бид нэр. Одоо Ганбаатар гишүүний байнгын ярьдаг сэдв мэтгэлцээний төртөл орж исэн дээ. Цаа чин 34%-ийг авах буруу байсан л гэж яриад байгаа шиг байна. Бас тэр өнцгөөс нь бодох юм бол зөв. Тэрний оронд роялтигаа өндөр авчих шүү дээ. 2%. Тэгэхээр тэр зардал нь өснө үү байна уу бид нарт хамаагүй байна. Ер нь ингээд уул уурхаануудыг ингээд төрд байлгах тухай одоо Эрдэнэтийн 49-ийг одоо 8-аар таны санал асуух чинь л да. Асуух гэж таны байр суурь ерөөхдөө тодорхой байдаг л да. Эрдэнэт төрд ирснээрээ онцгой тогтоогоо төрд авлаа шүү дээ. Хяналтаа тогтоолоо. Ирснээрээ ашиг нь асар өндөр гарч байгаа гэдэг тайлан гаргаж тавиад байгаа. Та энэ талин балансууд дээр нь судалгаа хийж үзсэн үү? Эрдэнэтийн 49 хувьд байснаасаа төрд байсан нь илүү ашигтай байна гэдэг мэдээллийг олгодог гэж байна. Яг хөө зэсийн үн өндөр үед таарч байгаа юм. Зэсийн үн өндөр үед таарсан. Гаргаж ирж байгаа бүтээгдэхүүний үн өндөр гэж байгаа байхгүй. Лангуун дээрх үннээс шалтгаалж байгаа ашиг гэж байна. Тэрнээс менежментийн жишээлбэл Эрдэнэс 5 толгойг биш үү? Та Эрдэнэс 5 толгойн захирал байлаа гэж бодъё л доо. Зах зээлийн үн $26. Таны өөрийн өртөгчийн $27 байлаа. За та гүрийгээд ямар ч сангаалалт болохгүй. Тэгээ би таныг энэ өстө хогийн гар байна гэдэг. Муусаар байгаа таны оронд очлоо. Би. Зах зээлийн үн $77 болчихлоо. Өөрийн өртөх нь за үсрээд $30 яндаа мондоо оруулаад. Ашиг нь хэд вэ? Тэгэхээр би сайн менежер байна уу? Аз эсвэл аз харин тийм л байхгүй. Байдаг менежер нөхцөл нь тэгж таарлаа гэж тий. Тэрнээс яг одоо жишээлбэл хуучин үнэлгээгээр та харьцуулж бодсон уу? Тэгвэл одоо зах зээлийн үнэлгээг нь хуучнаар нь бодох юм бол манай өнөөдөр Эрдэнэт одоо шилэн дан сар нь буу юм болоод шүү дээ. Тэгээ Эрдэнэт хуучин ханин шир нь бодох юм бол ашигтай ажиллаж байна, алдагдaltaй ажиллаж байна. Одоо бол ашигтай ажиллаж байгаа. Яагаад тэгвэл Эрдэнэтийн чинь өөрийн өртөх нь $6,500 байсан байхгүй юу? Тон тутам. Тэр үед зарим хэд чинь зэсийн үн чинь нөгөө $3,000 болж унчаад байсан шүү дээ. $4,500. Ер нь хийхтэй тэгж явж ирсэн дөө. Дандаа юм савлгана. Одоо ингээ харин $8,000, $7,000, $6,000 ингээд үнэн өсчихөр. Даваа цэрийн дараагийн үед эдгээр чинь зардлын оптимизац хийгээд
нөгөө 6500 чинь 4000 руу оруулаад ирсэн байхгүй. Тэгэхээр $3500 ашигтай шүү дээ тундаа. Ашигтай үнэ. Гэхдээ энэ бол төрд оцсноосоо биш шүү. Яг үнэ. Нөгөө жишээг хэлж байна тий. Зах зээлийн одоо нэг гоё мөчлөгийг таарчиж байгаа. Мөчлөгийг таарчиж байгаа гэж. Хувьчлах төрд байх хоёрын одоо яг онцлог ялгааг хоёул хүмүүст бас ойлгуулж өгнө шүү дээ л да. Хувьчлахаар яагаад илүү ашигтай ажиллах юм бэ? Хувьчлах юм бол хувийн компаниуд чинь зардлаа бууруулж байгаа. Зардлаа бууруулахаар орлого ашиг нь илүү үлдэнэ. Тэр хувийн хвшил чинь тэр мөнгөө илүү сайн зүйл ашиглах байхгүй. За та яагаад зардлаа болгож байгаа? Хоёул шингэлж ярив. За та өөрийнхөө 100 төгрөгөөр бизнес хийлээ. Нэг төгрөг араас чичрэн үсттэй. Таны өөр чинь 100 төгрөг. Миний мөнгө юм чинь. Би танд татвар төлөөд эсвэл танд авилгал өгөө 100 төгрөг өгчлөө. Та тэр 100 төгрөгөөр яах вэ? Нэг айхтар үрэн шүү дээ. Уу харин тий. Тэр л байхгүй та. Тэгэхээр ерөөсөө төрд байна гэдэг бол хайр байхгүй байна гэсэн. Байхгүй. Тэр менежерүүд байна шүү дээ. Төр сайн менежерүүдийг харуулахын тулд нөө технологийн горим айгүй хийдтэй. Сурчлна. Нөө 4 жилийн хугацаатай л харна шүү дээ. Өөрийгөө л нэг лаг болгож харагдуулах гэх. Гэтэл уул уурхай чи өөрөө ихэнх нь алдагдaltaй байдаг учраас тэр нэг ашигтай цөөн үеэрээ ингэж шингээж баланслуулж дунджаараа нэг жоохон зардлаа барьдаг бизнес байхгүй. Хүчлэгтэй бизнес шүү дээ. Тэр онцлогийг алдагдуулаа хийчихдэг. Та Эрдэнэс Монголд байсан баха? Байсан. Нэг хэсэг байсан тий. Зөвлөх. Тэн чинь одоо Монголын хамаг томууд бүртгэлтэй байна. Тий. Харилж гин үү? Эрдэнэс Монголыг би бол ажиллаж байсан гэдэг утгаараа хайрлалтай. Гэхдээ одоо нөгөө хамгийн гол орлого олдог Эрдэнэс тавлогыг нь туснаа гаргахад шал өөр компани болгоцсон юм бэл. Одоо бол тэр замынхаа орлогоор л орлого олж байгаа байх. Уг нь асар их потенциалтай компани. Би эндээс нэг л юм хайгаад байт юм л да. Нэг л асуулт ингээд орсон зочд болгоноос хайгаад байт уул уурхай ярих. Сая хоёлоо хүний мөнгийг бол хайрладаг юм аахгүй ярьлаа шүү дээ. Өөрөө зовж олсон юм аа хүн хайрлалт юм аа гэж. Тэгэд ингээд хинч үсэн яг тухайн эрх мэдэлд очихороо яг тэнд хайр гамгүй үүсгэн тодорхой юу? Та бол саяны өмнөх хариултаар бол тодорхой өгчлээ шүү дээ. Хүн ер нь тэгдэм аа гэж. Хайрлсан ч хайрлаагүйч гамтаа байх зүйлийг ярихын тулд тогтолцоо ярих шаардлагатай болчиход байдаг байхгүй. Тэгэхээр манад энэ нэг төрд аваад байгаа, төрд байлгаад байгаа, байлгахтаа маш муу байлгаад байгаа нь манай авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ муу да юм уу? Эсвэл ерөөсөө л дэлхийн нийтээрээ төрд байх нь болдоггүй учраас л хувьд өгөөд байт юм уу? Энэ хоёрыг ялгах сайхан хэлдэг. Тэг ихэнх улсууд бол хувьд өгчтэй юм байлаа. За төрд байж болж байна. Гэхдээ хэвчлэн холимог байд юм байна. Германыг хардлаа, Хятадыг хардлаа. 30% нь төрд, 30% нь гадны хөрөнгө юм уу, дотны хөрөнгө оруулагч, 30% нь биржээр иргэд ингээ хувьцааг нь авдаг. Ийм нээлттэй ийм олон талын оролцоотой компанид сайн явагдах шиг үдэн зөв би хувьдаа харахад. За тэгээд одоо та бодолтой. Сая Jack Ma те нэг ант капитал дээр мөнгө босхийг ингээд тандаад үзчихнэ. 3 тэрбум долларын санал ирж шин. Тэр хүн бол одоо ингээд 7 хоногийн төр 3 тэрбум доллар босгох боломжтой байна. Энэ 3 тэрбум доллар чинь манай 70 сая малын үнэлгээ байхгүй. Бид нар хэдэн мянган жил бэлчээрийн мал аж ахуйг шүтэж хөгжүүлж ирлээ. Бүх маллаа зараад Jack Ma-гийн ганц өдөрт босгож байгаа мөнгийг босгож чадахгүй л байгаа байхгүй. Тийм учраас энэ хувийн хвшлийн хувийн тэр ашиг сонирхлын сул тавьж өгмөр санагддгийг манайх. Тэгэхгүй. За дээр нь Чил, Норвег гэдэг төрийн өмчтэй компаниуд байна л да. Тэдний засаглал нь яг хувийн компани шиг юм бэл. Тэр туцад нь байна шүү дээ. Дарга нарын хүмүүс орохгүй. Ерөөсө шаардлагахан гэсэн хүмүүс л орно. За тэднийг хинч халж чадахгүй, халтшгүй хэрэгтэй. Ерөөсө 7 жил бат. За тэгээд туц нь өөрсдөө мэрэгжлийн гүйцэтгэх захирал авчираад яг хувийн компанитай адилхан явж байгаа. Тийм тогтолцоог бүрдүүлсэн л байдаг. Тэгэл улс төрөөс хол байлгах гэж байна шүү дээ. Жишээлбэл Темасек яаж ингэж мундаг болсон юм. Яг нь муухай арга л да. Гэхдээ нөгөө нэг Ли гэдэг нэг мундаг өвгөн чинь эхнэрээ аваач тавиад эхний хэдэн жил бүх юмын нууц байлгаад нөгөө улс төрчдөөс чинь бүгдийг ингэж чэжээр хамгаалах гэж байгаа юм. Самрик Казина гэдэг Казахстаны том сан байна. Арабын том сан байна. Норвегийн тэр том сан байна. Чилийн том сан байна. Ерөөсө нэг л нууцтай. Хатуугаар өнө арчлал өнө хамаагүй. Ерөөсөө улс төрчдийн богино мөчлөгөөс л хамгаалал яг хувийн хвшил шиг өрсөлдөөнтэй. Би одоо Германд очиод нэг юм дээр айгүй гайхажсэн. Одоо манай засгийн газар Монгол банк гэдэг бонд гаргаад байна шүү дээ. Германд бол хувийн банк шиг тийм газар гаргадаг юм байна. Салин яг хувийн компанитай адилхан. Ерөөсөө яг л хувийн компани. Ганцхан ямар ялгаатай. Өмчлөл нь одоо нэг сангийн яам дээр байлуу да. Манайхаар бол эдийн засгийн яам байгаа байхгүй. Бусд нь бол ерөөсөө яг хувийн хвшил шиг.
Тийм л үт юм байна. Тэгж явдаг улс төрөөсөө хол тий. Манад бол одоо шоронд байгаа хүмүүсээ тоолъё. 14. Тий. 14 хүн шоронд хийсэн. Энэ хүмүүс бол тухайн үеийн их хурлынхаа шийдвэрийг биелүүлсэн улсууд. Хөндлөнгөөс харахад. Нийт ард түмэн юу гэж харж байгаа юм нэхэр энэ хүмүүс бол хувьдаа завссан. Хувьдаа ерөөсөө хувийн эрх ашигаа их орны одоо их орондоо одоо уруунд тэрсэлсэн гэдэг ойлголттой байж байна. Гэтэл тогтолцоог нь та сайн хэлж байна. Энэ төр энэ баялагтайгаа ойрхон ер нь ингээ бүх юмд гар дүрдэг байдал нь бол золиос нь ингээд хідэн шийдвэр гарсан улс төрчд болд юм байна л да. Яг өөрөөр хэлбэл даалгавраа гар үсгэж орсон хүмүүс л золиос болдог шууд хэлж байгаа шиг байна. Тийм тийм. Тэгээ энэс яаж гарах? За энэ хүмүүс бол золиос болох нь болчлоо. Гэхдээ эдний энэ золиос одоо шоронд сууж байгаа сэтгэл санааны охирлыг зүгээр ингээ үр дүнгүй үлдээмэргүй. Бид нар бол маш том реформ хийх хэрэгтэй. Манайх чинь баахан сайднараа хойно аваач алуулаа тэгээд тусгаар тохиролтойгоо үлдсэн шүү дээ. Яг тэр шиг одоо энэ 14 маань одоо ингээ золиослогдчихлоо. Мөддөө гарахгүй юм шиг. Гэхдээ бид нар эдийн засгийн тусгаар тогтнолоо авч үлдэхийн тулд шүүх прокурорын маш том шинжилгээ хиймээр. Одоо энэ шүүх хөөл явж байна. Тий, одоо энэ шүүгч нарыг хараад хахад яг хатус тэргийн прокуророос бэлдэж оруулсан хатус тэргийн хүрээнд шийдэд байгаа байхгүй. Хуулийн тийм юм байна. Гэтэл тэр прокурорууд нь зүгээр яллах талын дүнлэлийг л оруулаад байгаа байхгүй. Одоо жишээлбэл Дубай дээр шинжээч нар нэхэд татварын байцаагч нар байгаа байхгүй. Энд чинь ерөөсө төртөө байлдаж шүү дээ. Яг адилхан жишээлбэл Европын холбоонд бол одоо энийг үйлдвэрлэдэг Apple гэх. Яг адилхан кейс дээр жишээн дээр шүүхтэд Европын холбооны социалист шүүхтэр ялт байгуулчихж байгаа байхгүй. Гэтэл манайх яг адилхан хэрэг дээр нөгөө нэг хүмүүсээ ажлын байр бий болгох зөрчлөг чадварыг сайжруулсан хүмүүсээ ялцчих байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг тэр шүүгч прокурор шинжээч нарын буруу гэхээсээ илүү тэнд шинжил хийгдэг байна. Одоо би шүүгч нарыг шүүе гэж бодъё л доо. За цагт 10 хэрэг шүүх ёстой. 7 шүүсэн бол тэр шүүгчд би хариуцлага тооцсон. Ингүүл энэ чинь нуглаа гарна үстэй. Гэтэл манай шүүгч прокурорууд болохоор яг нөгөө социализмынхаа үеийн инерцээр яваад байгаа байхгүй. Энд чинь өөрөө маш том төсөл. Энийг ерөөсөө олж харахгүйгээр зүгээр за мэдхгүй сонгуул зориулсан уу эсвэл одоо массын сэтгэл зүйд тааруулсан уу ингээл золиослоо ажиллаа л да. Энэ ингээд золиослогдоод үлдэх ёсгүй. Тэгэх юм бол дараад нь Монголын эдийн засгийг дэлхийд гаргах нөгөө Монголын эдийн засгийг хоёлоо ярьсан шүү дээ. Ядаж 20 тэрбум доллар болгох. Ингээ хүн байхгүй болчих واخгүй. Энэ бол хамгийн том охирлын яаж хаалгана гэд орж ирэх зорилготой хүн болчихсон. Нэг нөгөө талдаа бид золиос гэж үзэж байна. Энэ ингээд улс төрийн золиос болчлоо. Тэ? Нөгөө талдаа бол төр нь заримдаа ямар байр суурийг илдод илэрхийлж байна гэхээр бүх баялгаа төр нь мэдчихэе. Угаасаа л мэдчихэе. Бүгдээртэйгээ бүгд одоо бүр хатуу хэлж шít. Бүр ингээд мэдчихэе. Тэгээ бид нэр ингээд артанд үйлдвэр байгуулад ингээд бүх юм хэрэгцээг өөрсдөө хангаад ингээд амьдэрчээ. Гингүүт боломжтой сонсогддог. Тэ? Гэтэл болдоггүй нөгөө нь ингээд дэлхийн нийтээр бид нар ингээд 300 жилээр ухраагаа харахад болдгоо учраас задраад, нураад, унаад өнөөдөртөө ирсэн. Гэтэ өнөөдөр монголчууд болно гэж үзээд байна. Энэ дээр нэг тайлбар хэлээд өгч болох юм биш үү? Зөвхөн ингээд төрн мэдээд өөрөө 8-аагаа хийгээд гадаашаа зараад өөрөө олборлоод тэгээ тэндээсээ иргэддээ хувьцаа, бэлэм бусад амьдрах аргыг олоод ингээд яваад иж болох юм шиг. Яг уу тэнд очиж байгаа хүмүүсийн шударга байвал явах болох байх л да. Гэтэл нөх хүний шунш штэ. Шударга байх боломжгүй гэж та дээр яриад байна шүү дээ. Боломжгүй. Зөв толгойд бас яагаад нурж унсан юм? Бүх юм төрийн өмчтөл байсан шүү дээ. Хятад яагаад өнөөдөр дэлхийд нэг эдийн засгт ороод ирж байна? Ховчлол хийж байгаа байхгүй. Тэрнээс хятад гудамжны булан болгонд хэрэгчлөө гэсэн тийм. Үгүй тийм шүү дээ. Бизнесээ хийгээ яв. Одоо тэгээд дуртай газараа бизнесээ хий, татвараас нь чөлөөлж байгаа байхгүй. 5 жил. Тэгээд 5 жилийн дараа тэр чинь нөгөө өмнөх 5 жилээс хэд дахин илүү хэмжээний татварыг төлөөлж байна. Гэхдээ нэг намын тогтолцоотой. Нэг нам нь тим шийдвэр гаргаж байгаа. Либерал, манайхаас илүү либерал үз шүү дээ. Эдийн засгийн хувьд. Эдийн засгийн хувьд шүү дээ. Олон зүйлүүдийг хольж яриад байхгүйгээр тий. Дүгнэх юм бол тэр тал дээр илүү хэрэгчлээ болгож байна. Тэгээд том зах зээлтэй Монголтой бас үнэхээр харьцуулдаг байхгүй. Тэний буланд гайгүй цааны газар нь яачвал хятад бол тэгэл манайх шиг цөөн амтай мөртлөө яг либерал замаар яваад хөгжсөн улсууд зөндөө л. Стон, Литв. Тэгэхээр энийг төрд бүгдийг аваад явна гэдэг дээр бол за яг шууд хүний тэр шунал дээр яваачаал зогсоочлаа л да. Ер нь одоо жишээлбэл ингээд ашиг олох, ашигтай ажиллах, илүү хөгжүүлэлт гэдэг дээр яагаад боломжгүй юм бэ гэдэг дээр би ингээд эдийн засгийн чимтэй уулзсных.
нэг тултал хариулт өгчмөр санагдаад байгаа юм л да. Жишээлбэл за бүтээгдэхүүн бай. Энэ ус бай. Aqua Crystal гинэ. Төрд байх юм бол нэг Чингис гэдэг ус байх байхад тий. Айг бол нэг Чингисийн ус. Тэгээд нэг дарга нарын зөвшөөрсөн ярлагтай, савтай, айг бол амттай ийм ус байна. Тэгээд та нарыг таалагдана. Зах зээл мэдрэхгүй гэсэн үг шүү дээ. Зах зээл үзэхгүй. Хөв байхаараа энийг нөгөө бусад тусдаа өрсөлдүүлэхийн тулд нэвтрүүлгийн дундор оруулж ирдэг ч юм уу. Тэ? Ямар нэг байдлаар өрсөлдөөн хийж гин, өөрөөр хэлбэл хөгжүүлэхийг байнга зорж байна. Энэ дээр төрд байх, хувьд байх хоёрын чанарын ялгаа яг хаана гараад байт юм бэ? Менежментийн авсгаа самбай болов гэж би боддоо шүү дээ. Одоо үндэсний телевиз Монгол ээжтэй хоёрыг алийг нэлээд үзэж чинь залуучууд жишээлбэл тэ. Тийм. Мэдээг нь үндэсний телевиз үзэж чинь, нэвтрүүлгийг нь Монгол ээжтэй үзэж чинь. Тэгэхээр яагаад тэгэхээр тэр хүмүүсээ татчих чинь тэ. Тэгээ илүү аль нь ашигтай ажиллаж байгаа. Жишээлбэл одоо энэ С вирусыг эмчилсэн тэр Harmony гэдэг мундаг юм гарч ирлээ шүү дээ. Тэр чинь Pfizer билүү дээ. Хувийн компани гаргаж ирж байгаа байхгүй. Одоо хамгийн найдвартай вакциныг хувийн компани гаргаж ирж байна. Хоорондоо өрсөлдсөн учраас. Энэ одоо коронавирус эсрэг. Тэр 3 сая хүнийг тэжээх чадaltaй юу? Чадлаггүй. Ямар ч боломжгүй. Манай эдийн засгийн нөхцөл одоо бүх уурхаагаа өөрөө мэдээд бүх 8-аагаа хийгээд 3 сая хүнийг орлоготой амьдралтай байлгаж чадах уу? Гэхдээ яг нэг ганц 2 жилдээ болж чадна л та. Урт хугацаанд болж чадчих. Одоо энэ өр мөрөө бүгдийг барагдуулж дараад засгийн газрын өөрөхөд 8 тэрбум доллар байна шүү дээ. Гадаад нийт төр нь 30 тэрбум. Тий. Болчихсон шүү дээ. Тий. Тэгэхээр энийг ингээд төр нь өөрөө бүх хэмийг зохицуулснараа гартаа барьснараа хангалттай төлөөд явчих боломжгүй үү? Боломжгүй. Гэхдээ одоо тэгэл нэг хэдхэн хүнийг эвтэйхэн карантинлж чадахгүй л байна шүү дээ. Тэгэл одоо улс даяараа үүмэн самбарганд оруулаад ингээл. Бид нар яах гэж татвар төлсөн юм? Гаднаас нэг их 80 төгрөгийн зээц тусламж авцсан байгаа шүү дээ. Татвар төлөгчид 8 их 80 төгрөг төлсөн байна. Яагаад тэр нэг эх сарын чинь одоо нэг сүүлийн үед нэг сарын ч үлээ нэг хэдхэн хүнийг ингээ зохицуулж чадахгүй тавиад дуучиж байгаа гэдэг чинь тэгэл. Нэг 10 сартаа тасцсан байж л дээ. Гайгүй байгаад байхаар тэгээд ингээд ямар нэг юм чинь ингээд гайгүй байгаад байхаар ингээл тий. Гудамжинд манай цагдаа нар шилбэл нэг өдөр зогсоод нэг хөдөлгөөн багасчингууд ингээд өөдөж байгаа бичлэгүүд их явж байгаатай адилхан. Гайгүй байхаар ингээд тасчих тийм байл да. За хариуцлага тооцох цаг бол олдно гэж байгаа. Одоо бол хамгийн гол дайсан тэр байна. Ирээдүйд ирэх дайсны тухай хоёул ярьж байгаа буюу том эдийн засгийн давлгааны тухай ярьж байгаа. Одоогийн нөхцөл байдал банкны бүх одоо зээлүүдийг яг энэ хохирлын үнэлгээг хоёул түрүүн гаргалаа шүү дээ. Хохирлын үнэлгээтэй дүүцүүлж бодоод мөнгөжүүлэх юм боломж байгаа юу? Одоогийн маа бидний нөхцөл байгаа. За төсөв тодтол хийх юм аа. Сая төсөв бол баталсан шүү дээ. Тодтол хийгээд тэр илүү зарлуудаа асаад мөнгөжүүлэх боломж хөрөх үү? Нэг их 80. Нэг их 80 би бол хүрнэ гэж бодож байгаа. Хоёр төв банкн дээр байна шүү дээ. За 6 их 80 төгрөгийн бонд гаргацсан байгаа. Одоо та төв банк бонд орч нөгөө өөрөө дараа гэдэг шүү. Үгүй тэр чинь шал өөр шүү. За одоо бид нар ингээд төсвөө 2 3 их 80 төгрөгийн алдагдaltaй батлаад байна шүү дээ. Энэ төсвийн алдагдал чи эдийн засаг руу орохоор 40% нь импорт болж хувираад байгаа байхгүй. Тэгээ эн чинь төгрөгийн ханш дээр дарамт учруулсан гэсэн. Хоёрт инфляц бий болгоно гэсэн. Тэгэхээр та төв банк байлаа гэж бодъё. Таны үүрэг бол инфляцийг онилох. Тэгэхээр энэ төсвийн алдагдлаар эдийн засагт орж ирж байгаа мөнгийг та татаж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр та бонд гаргаад төрийн борлогот хүн цаас гэж гаргаад ингээд 6 их 80 төгрөгийг та ингээд хажуудаа парклцсан баг. 6 их 80 төгрөг шүү. Тэрнийхээ хүүхд төлж байгаа. Жил 500-аас 600 тэрбум төгрөг. Зүгээр л банкудад өгч байгаа байхгүй. Энэ мөнгийг жишээлбэл ипотект оруулсан бол яах байсан гэж би бодож байгаа. За чанаргүй зээлэл дээр бол нэг их 80 төгрөг бол хангалттай дөө банкудад өгөөд эсвэл сан байгуулад яг нэг ганц 2 сар гал алдсан байгаа компаниудаа сонгож яваад за та нар ямар ч амьд үл дээр ажлын байраа битгий цомтохороо гэд нөгөө хүндэрсэн зээлийн арай шинэ урт хугацааны зээлээр хөнгөрүүлсэн зээлээр солиод өгчөд бол хангалттай. Одоо цалингаа өгч чадахгүй төрн яг 14 оны дараа. Тэр ядаж цалингийнх нь мөнгөний зээлж гэсэн. Цалингийн зээлэх одоо боломжтой юу? Тэг мөнгөн боломж бол бий юу? Бага. Монгол банкн дээр 6 их тэгэхээр хүсгэл зориглох асуудал байна уу? Эсвэл зохицуулах ухаан байна? Хүсэл зоригийн асуудал. Хүсэл зориг байна. 6 ихнээ сул төр хөвтөж байгаа гэж би хэлээд байна шүү дээ. Бонд дээр ингээ байршуулсан. Тэр яг сул яг мөн үү? Гэхдээ яг тэрийг мөнгө болгож болно шүү дээ. Тэр чинь Монгол банкны веб хуудас руу орохгүй да. Өөрөө бол ингээ Монгол банк байлаа гэж бодъё л да. Тэр эдийн засгтэр үнийг ханшиг барихын тулд хэрэгсэл гаргаж ирж байгаа. Гадаад нэг өмнөх бондуудын асуудал байгаа шүү дээ. Би Монгол банк байна. Тий. Тэр бол яг гадаад өр л дөө. Гадаад өр. Одоо таны авцсан тэр одоо төв банкны үн цас гэдэг 6 их найд маань бол өөрөө зөвхөн инфляцийг дөрөх зорилгоор
богино хугацааны мөнгө байхгүй. Мгм. Одоо эдийн засаг агшаад хамирч байгаа юм чи одоо инфляци аюул байхгүй болчихлоо шүү дээ. Мгм. Хүмүүс орлохгүй болчихлоо. Мгм. Одоо бол юмны үн өсөх магадлал байхгүй болчихлоо шүү дээ. Мгм. Тийм учраас эсрэхээр мөнгөө тэлж өгмөр санагдаад байгаа юм л. Мгм. Ийм шийдвэр гараасаа гэж те. За тэгээд битээр ярилцах цаг хоёлоо аль болох хүмүүст нэг мэдээлэл өгөөд яг нөхцөл байдлаас яаж гарвал болох юм, нөхцөл байдал маань ямар байгаа юм, цаашдаа ер нь яавал бид нэр ийм зовлонтой баг толох вэ гэдэг сэдвээр танаас ус мэдээлэл авах гэж харилцсан бас нэг ярилцах замаар мэдээлэл авах гэж хичээлээ. Хангалттай мэдээлэл өгч чадсан болоо та. Үгүй ярих юм зөндөө. Гэхдээ одоо нөхөө нэг доор их олон юм яриад яах вэ? Тэгэхээр баярлалаа. Ярих боломж гаргасанд. За тэгээ боломж гаргаад боломж зохицуулаад хүрээд ирсэнд их баярлалаа. За. Тий. За тэгээ эрүүл байгаарай. Үзэгчтэй хандаад бас маска зүгээрээ гараа угаагаарай. Өөртөө хайрлаарай гэж юу төвшөлөө. Энэ хэд хоног хэдүүлээ ямар ч байсан одоо төвчж байгаа шиг төвчцгээе. Тий. За баярлалаа. За баярлалаа үзэгчтэй улаан бол өндөрлж байна.